Биднэрийн одоо магтахтаа гаргаж байгаа хүч хүртэл сүнслэгч байна уу? Би мах бодихч байна уу? Хоёул гарч байгаа шүү. Тэр хүртэл бидний хайртайгийн илрэл үед. Түүнээс бид нар ингээд бусдаас илүү дээр чанга чангалахтай ориолохгүй л ингэж одоо би мах бодихын хүчийг ашигладаг биш. Бүх хүчээрээ хайрлна гэдэг чинь та бүх хүчээ гаргана гэсэн үг байхгүй юу? Бүх хүчээ. Тэгээд нэг оролдоод үзвэл та аюух чөлөөлөгдөндөө хараалаа. Түүнээс би сүнс дотроо хүчтэй махтыг гэсэн мөртлөө зовлогоо зовоохгүй бол та чөлөөнд гарч чадахгүй, эрх чөлөөрөө гарч чадахгүй байхгүй юу? Тийм учраас бид нар түүнийг бүх хүчээрээ, бүх оюунаараа, бүх сүнсээрээ хүндэлж, хайрж, магтаж, одоо бишилж байхад эрх чөлөөд энэ улам ихээр нэмэгдэж байна. Сонир шүү дээ. Сүнсний нууц ч өөрөө сонирхолтой байхгүй юу? Хүмүүс болохоор энэ нууц юм чи айгүй дүнхтэй замтай байх гэж одоод байна. Маш нууц юм шиг мөртлөө хийхэд маш амархан. Айгүй энгийн. Яг л тэр биднүүсийг махан биетэй, цустай хүн гэж мэддэг байхгүй юу? Тийм учраас тэр бидний дотроос яаж илэрхийлэгдэх арга замаа бидэнд зааж байна. Бид нар өнөөдөр эсвэл 2015 оны шилзүүлэлэг 2015 онд хотын сүм дотор бурхан ямар ажлуудыг бүр онцгойлон хийхийг хүсэж байгаа вэ? Тэр талаар ярилцах болно. Тэр талаар ярилцах бишээ. Зүгээр бид нар тэр ажлуудыг өөрсдийнхөө амьдрал дээр сүм чуулган өөрсдийнхөө амьдрал дээр гэсэн сүм дээрээ гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тунхаглах болно. Тэгээ яг тэр ажлууд үнэхээр явагдаад тэгээд үнэхээр бид нар тэрийг харж, үзэж, хамтарч, туулж бид нар энэ оныг өгдөх болно. Тэгээ энэ ажил бол 2015 оны 1 сарын 1-ээс 12 сарын 31-ний хүртэл явагдал дуусчих юм биш. Харин энэ маш эрчтэйгээр бидний цаашдын ажиллагаа руу орж болох юм. Яг л бурхны ажил бүгдээрээ хоорондоо юм холбоостой шүү дээ. Энийг хийчих юм бол энэ лөө орно, энийг хийчих юм бол энэ лөө орно, энэ явагдчихвал энэ лөө орно гэж ингээл яваад байна. Тийм учраас бид нарыг маш анхааралтай хүлээж аваад тэгээд өөрсдийн амьдрал дээр танаар тунхаглаарай. Та нар бүгд хүсэн хүлээж байгаа те 2015 онд бурхан миний амьдралд юу хийх гэж байгаа болоо гэж. Тэгээд бид нарт бүгдээрэнд маш том хамааралтай бас хотын сүмийг бурхан өөрөө бариад хайш нь авчих гэж байна вэ? Яг юу руу хамтдаа дагуулсан орох гэж байна гэдэг нь маш чухал байхгүй юу? Тэгээд бид нар бүлгийн уулзалтуудыг хийж хахад одоо хамгийн их баярлж ирсэн юм юу байсан бэ гэхээр зэрэг бид нар ч аль хэзээ нэг одоо тийм нэг санаа бодол одоо нэг итгэл үнэмшил дотор орсон юм байна. Үу тийм үе ямар сони би наад чи сонсоогүй мэн гэж хэлэх хүн нэг ч байсан бүү. Бүгд үнэхээр маш энгийн ойлгомжтой тэгээд нэг тийм ижил шинж тэмдэг биднэрт байлаа шүү дээ. Тэгээд энэ бол хамгийн том олц واخгүй юу? Та нар бодоод үзтээ. Сүмийн хүмүүс нэг санаатай. Тэгээд нэг төвшинлөө ингэ зэрэгцэж явна гэдэг бол одоо ерөөсөө үнэхээр гайхалтай واخгүй юу? Маш үнэхээр намайг бол хамгийн их баярлуулсан юм бол тэр л биз. Яг байх биднэрээ те одоо засаж янзлах зүйлч байд юм уу? Дутуу гуцуу ойлгосон ойлголт тэр мэр чи сайхан нөхөгдөл яваад өгчөн шүү дээ. Нэг тийм амар сүртэй юм бол биш. Хамгийн гол нь өнөөдөр бид нар яригадаад байгаа юмнуудыг үлээгээд атсан. Тэгэл энэ бол бидэнд нэг тийм амар хэцүү одоо эсвэл одоо төвөгтэй эсвэл одоо за бич тэнцэхгүй байх тийм байхгүй болсон байгаа юм. Тэгэхээр 2014 онд бурхан үнэхээр гайхалтайгаар бидний дотор ажилласан байна. Таач гайхалтайгаар тэрнтэй нь одоо хамтарсан байна. Би ич гайхалтайгаар хамтарсан байна. Тэгээ бид бүгдийн ажлын үр дүн юу гэхэд бид нар хамт урагшилж байна. Энэ аягүй чухал байна. Энэ сүм дотор хинч ингээд үлдэж хоцорж ингээд одоо яваасаа гэж бид нар хүсэхгүй байна. Эсвэл бүр гайхацсан тий одоо ингээд хариултыг бүр аанаас хайхаа олж мэдхээр байцсан. Тэгээ яваасаа гэж бодохгүй шүү дээ. Тэгээ бүгдээрээ яг ижил нэгэн жигд нэгэн ижил ирчтэйгээр урагшиж байгаа даа би баяртай. Одоо ганцхан илэрхийлэл чинь гарч ирэх хэрэгтэй байхгүй юу? 2015 онд ерөөсөө маш чухал одоо төлхүүр ажиллагаа явуулах байна. Тэгээ энэ төлхүүр ажиллагаа юу гэхээр ерөөсөө илчлэгдэх, илэрхийлэгдэх, харагдах, үзэгдэх үрдүүл энэ. Яаж илчлэгдэж болохоор вэ илчлэгдэх те? Илчлэгдэнэ гэдэг чинь үзэгдэж харагдахгүй байсан юм илэрч гарах гарахыг хэлээд байна да.
илэрхийлэгдэх одоо ямар байдг нь илэрхийлэгдэх тийм үү одоо харагдах үзэгдэх одоо бид нар ингээд харагдахгүй юм яриа суух биш харахгүй ингээд зүдрээл ингээд олчихгүй чармайгаад ингэх биш зөв харагдах бурхан өөрөө бас энийг хүсэж байна үзэгдээсээ бурхан бидний амьдралд бидэнд маш тод харагдаасаа тийм үү бурхан өөрөө замуудаа маш тод илчлээсээ мөн чанараа илчлээсээ төдий хэрээр бид нар тэрийг чинь бас ингэж хүмүүсийн амьдрал биш ээ бидний амьдрал хүмүүст харагдаасаа үзэгдээсээ илчлэгдээсээ илэрхийлэгдээсээ бурхан 2015 онд ийм ажлуудыг хийх болно одоо бид нар одоо тэгж байж сайн нийгэм өөрчлөгдөн тийм үү тэгж байж сайн одоо Христ хим болох нь одоо гадагшаа танигдах аахгүй айгүй хэцүү юм шиг мөртлөө энэ үнэндээ бол айгүй гайхалтай энгийнээр явагдана одоо ч бид нараас сурж штэ за энэ бол нэг тийм амрах би нэг тийм хэцүү юм бол биш юм бэ гэхдээ хинд амрахын болох үед хүчрийн олоод ойлгочроод амрахан баггүй юм А хин учрыг нь ойлгуулж өгөх юм хэр одоо миний сүнсэн дотор ажиллаж байгаа ариун сүнс надад энийг тодорхой болгож өгөх байхгүй. Тэгээ энэ ч бид нар мэдээж юм хэрэг зарим зүйлүүд дээр нүг бүрчлэн ярилцах болно. Одоо зарим зүйлүүд болохоор зэрэг бид нарт улам цаашгаа тодорхой болох ёстой байгаа. Энэ иш үзүүлэхийн үгийг аваад яа би танаас түрхгээ сууж байх та бас маш олон зүйлүүд цаашид бидний тодорхой болох хэрэгтэй юм байна гэж ойлгож ирсэн. Тэгэхээр түлхүүр ажиллагаа юу вэ гэхээр харагдах ёстой, одоо үзэгдэх ёстой, илчлэгдэх ёстой, илэрхийлэгдэх ёстой. Нүдэнд ч, төр, зүрхэнд ч, төр, сэтгэлд ч, төр, оюун санаанд ч, төр бүх тал дээр үзэгдэх ёстой. Бид нар хараад зогсохгүй хүмүүс бидний харах ёстой. Бид нар хараад унших ёстой байхгүй юу? Ойлгох ёстой байхгүй юу? 2015 онд бурхан ингэж ажиллахаар шийдсэн байна. Бидэнд харуулаа зогсохгүй биднээ дамжуулаад цаашаа үйлчлэхийг тэр хүсэж байна гэсэн. Маш том гурван одоо хүчин зүйл 2015 онд одоо бурханы анхаарал дотор байна. Энэ бол бидний анхаарал дотор орж ирэх ёстой зүйл. Уул нь бол энэ бидний анхаарлын гадна байгаагүй л дээ. Урд нь ч гэсэн бидний одоо энэ сүмд явж байхад ч тэр юу нэгтгсэн цагаас эхлээд маш чухал бурхны үргэлж одоо зүрхэнд нь оршиж байдаг тий. Босгож ирэхийг хүсдэг одоо бий болохыг хүсдэг тийм чухал гурван одоо газар байна л да. Гурван одоо юу гэдэг нь гурван одоо зүйл. Яг энэ гурван зүйл дээр 2015 оныхаа иш үзүүлгийг бид нар үргэлжлүүлээд ярих болно. Гэхдээ бид нар энэ одоо хэдэн 7 хоногийн бүтэн сайдрыг авахыг би сайн мэдэхгүй байна. Ямар ч байсан Айлсаар ойлгомжтой, ойлгоцтойгоор энийг хүлээж авах хичээнэ. Тэгээд дараад нь бид нэр 2015 оны иш үзүүлгийг одоо бичих хэлбэрээр нь танарт өгчих учраас та нар үргэлжлүүлээд тэрийгээ сайхан уншаад, тэ 2015 оны туулаа явж байхдаа бас гарын авлага болгоод, тэгээд бас үргэлжлүүлээд бизнес асуугаад ингэ явах хэрэгтэй. Та нарт 2014 оныхыг өгчээсэн шүү дээ, тэ. Энэ аягүй чухал ахгүй би бодсон л та. Сүм үнэхээр эмх цэгцтэй дис дараатай ажиллаж эхлэх юм бол хүмүүсийн ойлголт цэгцэрнэлтэй. Ингээл энэ тэнд ингээл там том ойлголттой биш. Яг нэгэн жигд. Гэхдээ ингээл уялдаа холбоотой юм ойлголттой болж эхлэх байхгүй. Тэгээ 2015 оных ч гэсэн бидэнд яг ингэж ирсэн ба. Бидний эхний ярих маш чухал. Бурхан үнэхээр энийг одоо бүр үнэхээр би бурхан хийхийг нэгэн шийдчихэ гэсэн. Энэ зүйл бол юу гэхээр мэдээж Христийн илчлэл баг. Христ илэрхийлэгдэх ёстой. Эцсийн бүлэгт бүх бүтээлүүд юуг тисэж чадсан үлээдэг вэ гэхээр Бурхны хөвгүүд төрж гарсан байхыг тисэж чадсан үлээдэг. Бүх бүтээлүүд. Бүх бүтээл гэдэг нь бүгд орно гэсэн үг. Нар, сар, од мэдчтэй сахуулаад бүгдээрээ Бурхны хөвгүүд төрөөд гараад ирэхийг бид нар тисэж чадсан үлээдэг байгаа юм. Тэгэхээр Бурхан та хоёрыг аварсан эцсийн зорилго юу гэхээр зүрх тэр бурхны хүү бидний дотроос одоо илэрхийлэгдэн гарах. Илчлэгдэн гарах л бурхны эцсийн одоо зорилго болчиход байгаа байхгүй юу? Бурхны эцсийн зорилго бол та хоёр хотын сүмд явах биш. Энэ бол зорилго байсан гэхдээ хүрээд ирсэн. За хүрээд ирдээ. Хүрээд ирээд яах вэ? Бид нар ярьж байгаа шүү дээ би хувь тавилангаа орно гэж. Хувь тавилангийн эцсийн поинт нь юу юм? Христ таны дотроос илчлэгдэх. Яаж тухайн хувь тавилангаар дамжуулж?
Тийм биз дээ. Яг Эстер шиг. Эстер үнчин хоцорсон. Дараагийн шат юу байсан? Мордхай дээр очих хэрэгтэй байсан. Дараагийн шат юу байсан? Мордхайгаар өсөж, хүмүүжигдэж, мордхайгаас сүнсний өвийг хүлээж авах хэрэгтэй байсан, тийм үү? Дараагийн шат юу байсан? Хааны ордонд очих байсан. Эцсийн зогсоол биш байхгүй юу? Оо та би үнчин байсан. Одоо ашгүй ашгүй ээж аваа орондоо мордхай гэж сайхан сэтгэлтэй одоо авга минь нагц минь гараад ирлээ. Одоо ингэ болоо болоо гээг байхгүй. Би танарт хэлий бид нар чадаж хамж зогсошгүй юм руу орсон байхгүй. Одоо болоо гэх юм ерөөсө байхгүй. Хотын сүмийн сүмд хамрагддаг хүмүүсийн сэтгэлгээ үгүй. Цаашаа улам их би. Өшөө гүн байгаа. Өшөө өндөр байгаа. Өшөө том байгаа. Өшөө цаашаа явна. Биднэрт ийм нэг тийм юр бусын шинэл байх хэрэгтэй байхгүй. Тэгээ хааны ордон төрөөс болоо болоо мордох ёстой. Танд амар баярлалаа. Баярлалаа бурхан минь ээ. Би ч одоо хааны ордонд амьдрах хүнд тавилантай. Хааны ордон түүний эцсийн зогсоол байгаагүй. Дараагийн зорилго юу байсан гэхдээ хатан болох хэрэгтэй байсан тийм үү? Хатан болоод дараад нь хатан болоод заа ингээл болоо. Та нар бодоод үзтээ. Бурхан те түг түмэн еврейчүүдийг Бабилонд боочлог дотор байлгачаад ганцхан эстерийг хатан болгоод тэгээ санаа нь амархын утга учир юундаа байна. Бид тэр утга учир гэн бол тэрэнд одоо баярлал бис гатан болчихсон. Аргагүй л би нэг онцгой хувь тавилантай амьдаад бас царилэг төрөхч бас хэрэгтэй байл шүү мэн шүү гэдэгтэй ч болно биш үсэн юм. Харин мордхай түүнийг засаж өгсөн. Яав гэвэл эстер мордхай хэлдэг чи хаантаа уулзах хэрэгтэй байна. Аюул болж. Одоо бид нар бүгд устна. Тэгээд эстер гүггүйгүй тихгүй та хуйлаа мэддгүн үнцэн хуйлаар бол би уулзах хэсгүй штэ. А уулзах юм бол намайг алчих ш. Тэгин би хатан болох хувь тавилан маань шууд таслагдсан ш. Харин мордхай түүнд юу гэсэн өөчлөөр хатан болох чиний хувь тавилан биш. Харин чи яг энэ цагт яг энэ үйл явдал яг энэ одоо ажиллагааг хийхийн тулд хатан болсон юм байгаамаа гэж хэлсэн мөн. Тэгэхээр тэр Есүс тэмээ хүн төрлөختнийг аварсан мөн үү? Есүс та бит хоёрыг аварсан. А харин Эстер яг тэр аврагчийн мөн чанараар тэнд ажилласан мөн. Түүнд Эстертэй штэ. Эстер Мордхай одоо өргөмөл охин болоо түүний гэрт амьдарч байхад түүнд эрх мэдэл байсан уу? Байсан ш. Сүнслэг итгэвч гэдэг утгаараа түүнд сүнслэг эрх мэдэл байсан байхгүй юу? Ойлгож байна. А харин тэр эрх мэдэл бидэнд хаанчлахад хангалттай биш. Ойлгож байна. Харин Эстер яасан бэхэд хаан болох суурин дээр очих ёстой байсан. Хаан болно гэдэг чинь одоо эрх мэдэл яригдахгүй ш. Хаантан та эрх мэдэлтэй юу, эрх мэдэлгүй юу, хичнээн эрх мэдэлтэй энэ тухай ерөөсөө яригдахгүй. Хаан бол хаан. Хаан бол бүх эрх мэдлийн дээд хаан. Тийм байр суурин дээр авчихсан нь яг тэр тулааны хийгээд бүрэн ялалтыг тэр газар хуржрээ тэр хамааныг ялах болоо ялагдах вэ? Хамаа ялчвал би яана мана гэдэг юм байхгүй. Чи тэн дээр гараад ирсэн бол хамааны ялагдалт нь ойлгомжтой болсон гэсэн үг ойлгож байна уу? Бурхан ялцсан байна гэсэн. Яагаад? Яагаад гэвэл тэр Христийг гаргаж ирээд залмай дээр хатцсан. Эстер гарж ирээд хатны суудлын дээр гараад ирсэн. А Эстер бас Христ шиг санаатайгаар өхлөргөө явсан шүү дээ биз дээ. Санаатайгаар за би өхөл өхё. Миний өөх чухал биш. Хүсэл чинь юм бол би өхье. Хэрэгтэй бол би өхье. Өөрийн Христийн мөн чанар биш үү? Илэрхийлэгдэж байгаа юм биш үү энэ чинь? Илчлэгдэж байгаа юм биш үү? Бид нар Христ гэж илэрхийлж чадах юм шиг амьдд. Христ энэ дэлхий дээр одоо тэгээ толгойтой, хоёр гартаа, хоёр хөлтэй, та бидээс дээр бүх эд эрэхтэн таван цул бүгдэн дотор нь оршиж байхдаа та нар яг ингэж амьдч чадна гэдгийг харуулахын тулд тэлсэн юм. Тэлхгүйгээр илэрхийлж болох байсан. Зүгээр энэ айгүй боломжтой. Та нар ингэж амьдрангаа тэр бурхантай хамт байх боломжтой, таних боломжтой. Та нар бүрэн боломжтой гэдгийг үзүүлэхийн тулд тэр хүний бие рүү орохоос аргагүй байсан юм байна. Тэгэхээр Эстер тэр хийж чадсан. Тэгэхээр та бид хоёр эцсийн point юу вэ? Хүн танаас хотын сүмийн алсын хараа юу вэ? Хотын сүмийн одоо тэр чинь алсых ч биш болоод байгаа юм да. Тэг юу нэг айгүй надаа алсых гэхээр айгүй сонин санагдаад. Алсых байсан л да. Юу нэг их алсад байсан. Тэг хэрэг тэр бурхан тийм алсад байдаггүй юм бол хэрэг тэр бурхан миний зүрхэнд үгэн аманд
оршдог юм бол тэр хараа хүрт миний зүрхэнд а бас миний амд орших ёстой шүү дээ. Миний амьдрал байх ёстой шүү дээ. Нэг тийм амар хуршгүй алсын за би үхээд миний дараагийн үе за тэр үхээд тэрний дараагийн үеийн тухай бид нэр яриаг шүү. Яг одоо хийлдэж байгаа. Бид нэр 2 жилийн өмнө 3 жилийн өмнө бол ирээдүйд ингэх болно гэж ярьдаг байсан. Харин өнөөдөр бид нэр одоо ингэж байна гэж ярьж та нар бодтоод өсөлдөө. Сэтгэлгээ хүртлийг одоо руу орж ирэх хэрэгтэй байгаа зүгтэй. Тэгэхээр хотын сүмийг бурхан яахыг хүсэж байна. Тэнд хүн нэг бүрийн дотроос өөрийнхөө хүүг илэрхийлэн илчлэхийг хүсэж байна. Бага одоо газартаа ажилтдаг салбартаа амьдрдаг газартаа түүний дотроос Христийн мөн чанарууд ингэж одоо гарч ирдэг байна. Зөвхөн Христийн чанар, зөвхөн Христийн дүр төрх заяа. Зөвхөн Христийн мөн чанар ялна, давна, харагдана, үзэгдэнэ. Яг үед бид нар чинь тийм том одоо одоо хөв тавилын яриад байгаа шээ. Энэ үндэстэн бурхных бол надад би чинь жоохон ингээд одоо боловсрал гэдэг уусаа хийдсэн мэд. Би өөрөө биш ойлгож байна уу? Харин миний дотор байгаа тэр Христ өөрөө эзлэг байхгүй. Тийм учраас амархан гэж яриад байгаа байхгүй. Би эзлэх байсан бол айгүй хэцүү шүү дээ. Харин Христ миний дотроос илэрхийлэгдэхэд бүх юмс түүний хөлдөөр орно гэж байгаа шүү дээ. Тийм учраас эцсийн поинт гэдэг. Тэгэхээр бурхан хамгийн нэгдүгээр 15 онд тэр ямар стратегийн чухал төлөвлөгөө боловсруулсан байхад ертөнцийн суурьас юм. Би 2015 онд хотын сүмөхний дотор би энэ ажиллагаагаа маш ихчтэйгээр явуулах болно. Маш ихчтэй. Та нарт яа за тэгэл яг вэ? Болно энэ 1-2 дугаар игнээ сууж байгаа хүмүүсээс бол ер нь бараг илэрхийлэгдэх байхаа. Надаас бол энийг илэрхийлэгдэх ч үгүй ч юм те зүгээр яг уу те. Оёмоо оё. Нэг зүйлийг бид нэр ойлгоод зүгээр оюун одоо сүнсэндээ чавж болно оюун санаандаа чавсан шиг болно яасан ч бол мэдгүй ямар ч байсан энэ та хэдээрээс хамаардаг юм биш та хэдээрээ хэдгээр ирнэн сууж байгаа хэр чанга дуулж байгаа юу хийдэг одоо те өнөөдрийн сүнсний өсөлт нь 45% та явна уу 92% та явна уу эннээс үл хамаарад бурхан энийг хийдэг ер нь та бодоод үз Тэнийс юу хамаарж ирсэн бэ? Зүгээр бид нар шийдэх нь бол миний хэрэг байсан тийм би шийдэв. Би маш их өөдөө шийдвэр ийм чухал болж гарч ирсэн. Би шийдэв. Гэвь ерөөсөө би танд өөрийгөө өгье. Өөрийгөө өгнө гэдэг чинь та санаачлаг. Танаас ямар нэгэн одоо санаачлаг, манаачлаг гэж юм чи гарахаа болж байгаа. Энэ тухай бид нар айгүй тодорхой ярина. Ариун сүнс энэ сүм дотор ажилддаг юм бол Ариун сүнс бид нүсийг баланстай байлгаж чадна. Бид нар шармаа гэдэг нь юу юм? Надаас би санаачлага ерөөсө гарахгүй гэж хэлдэт байхгүй. Яа тэр балансыг чи ариун сүнс гаргаж ихнэ шүү дээ. Тийм учраас бид санаа зовхон байхгүй. Тэгэхээр бурхан таны дотроос Христийг илчлэн харуулахын тулд эхлээд танд өөрийгөө бүр ихээр илчлэн заяа. Тэгтээ одоо за бид нар Христийг ингэж мэддэг бай. Ата зөвхөн толгойн мэдлийг харъя. Толгойн мэдлэгээр бол Христ миний аврагч, хамгийн нэгдүгээрт. Христ миний Христтэй хамт байдаг учраас би эзэж юугаарч дутдаггүй. Хоёр. Христ тэр бол миний ялагч. Тэр ялсан учраас би ялна гэдэгтээ итгэдэг. Мөн өмнө бас нэг мөн чанар. А Христ бол хайр. Мөн өмнө. А Христ бол үнэхээр одоо чөлөөлөгч мөн өмнө. А Христ бүх одоо тамыг ялсан уу? Ялсан. Тэр сатанаас үхлийн түлхүүрийг булааж авсан уу? Гэсэн тийм. Сайн нэлж байгаа шүү та нар. Түлхүүрийг булааж авсан. Христ дахин амьдсан мөн үү? Мөн. Христ миний төлөө зарлмаа дээр цовлогдсон мөн үү? Мөн. Христ мужаан айлд төрсэн мөн. Христ эхтэй эмхтэй хоёр хүн унтаад байгалийн жамаар төрөөгөө бидний нэг мэднэ. Христ ариун сүнсний хүчээр тэр эмхтэй хөвлөд буй уусан. Ойлгомжгүй ч гэсэн мөн би итгэсэн. Та бүхэн уулзрас танд бүх юм боломжтой. Та угаасаа тэгж хийх ч ёстой байсан. Яагаад гэвэл гин нүгэлтэй хоёр хүний дундаас бурхны хүү төрөх боломжгүй. Бурхны хүүгийн эцэг нь тэр уулзрас тэр сүнсээр энийг хийх ёстой байсан мөн үү? Мөн. Тэр үхлийг ялаад дахин амьлаа тэгээ зүгээр нисээ явчаагүй. Тэр доошоо орсон тийм үү?
үхэгсний оронд очсон, тэнд Есүс диваажинд очсон, тэр хүмүүст тэмээ Есүс сайн мэдээг тунх гэсэн, өөрийг нь хүлээж аваагүй, өөрт нь итгээгүй, өөрийг нь эсэргүүцээд үхэгсний оронд очсон хүмүүст харж гэнүү, та нарт яриад байсан тэр Христ ч би байна, би үхлийг явчаа та нар дээр одоо орж ирж байна, би бол аврагч гэж тэдэнд намсан уу? Намсан. Тэр бол Христ мөн байсан уу? Мөн. Өөр хэнийгээ хийж чадахгүй, чадахгүй. Миний өмнөөс хийсэн. Дараад нь тэр диваажинд өргөж аваад мөнхийн ус руу аваачсан уу? Аваачсан. Гэх мэдчлэнгээр бид нар зөндөө юм толгоогоор оч мэдсэн. Бас зүрхээрээ ч мэдсэн. Бид нар амьдлаараа мэдсэн. Нээрээ л. Тэгэл бид нар түүнийг таньж мэд, тэр эдгээч гэдгийг мэдхэд ямар сайхан бай. Зүгээр ганцхан одоо түүний дүр төрхт эдгээч. Би эсвэл та нарын олон чинь Христ таны хэрхэн эдгээснийг ярь гэв. Зөвхөн махан бие өвчин би яриагүй шүү. Таны зүрх сэтгэлийн одоо янз бүрийн хагархаа, цоорхоо, өвдөлт одоо бид нар ганцаардлын тухай ярьжсэн тийм үү? Би тэр тухай бодож байгаа. Та одоо яагаад ганцаардлаа ярьсныг чи би хэлж өгье сайн. Христ завсмай дээр ганцаардлаас бол зүрхэн хагарсан байхгүй юу? Уг нь та хоёр дээр ганцаардлаас бол зүрх хөстэй байсан байхгүй юу? Харин Христ энэ цовдлогцсон учраас үхээгүй. Тэр өвдөж байсан үнэн. Маш их өвчтэй байсан. Гэхдээ тэр яг тэр мөчөд та нар худлааг үйлдэл сайн мэдээг уншаад үзээрэй. Аа миний та яагаад намайг өгч вэ? Тэр үнэндээ бол ойр ганцаар болсон. Түүний зүрх дийлээгүй. Тэгэхээр би юу гэж хэлэх гээд нөхөд хэрэг би хэрэг тэр Христ хүний биеэр бүрж ирчээд түүнээс бүр нүсэн тасдагдхад тэр өгсөн байгаа байхгүй. Бид нар ч гэсэн хэрэг Христ бүрж ирээд биднийг Бурхантай холбож өгөөгөө бид нар ч гэсэн өгөх байсан. Ганцаар зөвхөн ганцаар л биднийг алах байсан байхгүй. Тийм учраас өнөөдөр бид нар ганцаардахгүй. Христ Христ бүх түүний эсрэг байсан учраас үхэхгүй шээ. Бүх хүн түүний эсрэг, бүх дэлхий түүнийг эсэргүүцсэн гэдэг нь мэдчихсэн. Ганцхан эцгээсээ салсан түүнд түүний зүрх дийлэг байхгүй юу одоо яа. Тэрэнд байсан зүрх та ихээр байгаа байхгүй. Тэр зүрх чинь тэрийг дийлэв үү? Тэ үхсэн. Тэр миний ганцаардлыг үүрээ үхсэн. Би уг нь ганцаардаа бүхэх ёстой байсан. Гэтэл би үхээгүй. Яагаад гэвэл тэр намайг ганцаардах боломжгүй болгож өгсөн байхгүй. Гэх мэдчлэнгээр бид нар түүнийг зүрхээрээ, оюунаараа, амьдралаараа бүх талаар нь одоо таньж мэддэг. Тэр үстэй. Хотын сүмийг удирдах байгаа бүх хүмүүсийн гал халуун хүсэл юу вэ? Хүн болгон амьдарч байхдаа, ажиллаж байхдаа одоо тий эгэл жирийн амьдрал дотроо явж байхдаа, автобусанд байхдаа, амарч явахдаа, баярлаж зингэж байхдаа үхэл үзээ оршуулганд орч хаач байсан. Тэр Христтэй л уулзаасан. Тэр Христийн дүр төрхийг таньж мэдээсэн. Тэр Христийн мөн чанарыг олоорсан, аваасан. Бурхан түнд нээж өгч байгаа тэрийг нүлээж аваасан. Бурхан нээж өгөхгүй бол бид нар олж авч чадахгүй байхгүй юу ойлгож байна уу? За явъя. Юурээс Христийг хайя гэвэл чадахгүй. Яагаад гэвэл Бурхан тэр ажлыг ийдэг, ариун сүнс тэр ажлыг бидэнд хийж өгөх юм бол бидэнд туслахын тулд тэр байдаг. Жишээлбэл бид нар одоо итгээгүй амьдралаа ингээд харж байгаа. Бид нар ямар төвлөлт төрдгөөр намайг итгээгүй байх ч гэсэн Бурхан хамт байсан ба шүү. Гэдэг үстэй та нар хин танд энэнийг илэрхийлж өгсөн. Та амар ухаантай учраас бодсоор хагаад энэ дээр очив юм уу? Үгүй шүү дээ. Ариун сүнс таны сүнсний нүдийг нээж өгсөн учраас Бурхан зөвхөн өнөөдөр надтай байгаа юм биш юм байна. Бурхан зөвхөн итгэнгүй заадаа чи итгэсэн юм чи одоо чамтай байхаас гэж ирээгүй юм байна. ертөнцийн суурьс гэдэг нь үний юм байна. Тэр бүр намайг итгэгч биш бүр илэрэн балайрн явж явах хүртэл тэр намайг хамгаалах, халамжлах, аврал руугаа зөвөөхөн хөтлөх. Бид нар ямар ухаантай уучраас авралыг олж ирсэн юм. Тийм биз дээ. Бид нар яаж аврагдах арга замаа зохиосноо бид нар. Бид нар төлөвлөсөн үү? Үгүй шүү дээ. Бид нар ингээл хүрээд ирсэн. Харин хүржилгүүдээ гинт бид нар ухаантай болохоор шийддэг. Одоо би аврагдсан, одоо би бүх юмыг зохион байгуулах хэрэгтэй гэж боддог. За би дааж авралын авралыг зохион байгуулах хэрэгтэй. Би одоо тамирагийн одоо амьдралыг зохион байгуулах. Бид нар яагаад ч юм ингэж боддог? Үгүй. Хэрэг тэр намайг мэдээчгүй байхад төрүүлж чадсан юм бол тэр бас намайг хинийг нийлүүл төрүүлж гарахаа бас мэднэ. Тэр намайг ямар удам дундуур авч явахаа мэднэ. Тэр удам тасрахгүй байхад тэр анхаарал тавьсан уучлаарай. Христийн удамаас нэг ч гинж тасарч унахгүй байхад тэр ертөнцийн суурьс юм санаа тавих хэрэгтэй.
хэрэгтэй байсан тийм үстэй. Тэгээд тэр нэг инч таслаагүй Эстер, Рут одоо Наоми одоо Давид хинэн ч салж аваагүй. Бид нар алдаж байсан, тэр гин нүгэл дунжсэн, янхан байсан, тэд нар боод байсан, хар үндэстэн байсан ч байсан хамаагүй. Бурхан тэрийг энэ л холбоосонд оруулах гэсэн бол тэр яаж хийж байгааг оруулж ирсэн. Тэрийг хин хийсэн би. Гүй дэрл хийсэн гэдэг. Одоо тэгвэл бидний санаа юундаа санаа зовоод би өсөхгүй байх болов. Та нарын хүүхдүүд чинь тэгдэв. Одоо манай ингүү ингээс яна эмэ би юу нэг өсөх болов. Одоо ер нь яанаас айгүй асуудалтай байна маань. Тэгдэв үү гэдэг. Зүгээр тэр зүгээр л тэр бүр түүний толгонд байхчгүй. Өсөж явж байгаа ч өөрийг нь гайхшилт оруулахгүй. Би яна өсөөд байна шүү дээ. Яна тань нэстэн нэр зүгээр л энэ аймуу тийм одоо нормал. Гэтэл тэр өөрөө өөрийгөө өсгөө. За энэ бол харин баталгаатай. Тийм учраас бид нар юунд санаа зовно вэ? Та над битээ санаа зов. Зүрхээ битээ чилээ. Зүрхээ битээ зов. Би та нарт орон байрыг, би та нарт байр суурийг, би та нарт төвшин хэмжүүрийг чинь хийж өг болно гэж тэр амлацсан байгаа байхгүй юу? Эсвэл түүний амлах зөвхөн бидний аяг тавыг хоолтой маань хамаатай юм. Өмсөх зүгтээ маань хамаатай юм. Харин ч Христ гүрч ирэнгүүт хамгийн анхны сургаал дээр хоолндоо, хувцсандаа идэж ухтаа битгий санаа зов. Харин өөр санаа тавих юм бол чамд би. Зүг тэрийг л эрэлхий л гэж хэлсэн. Христ нь миний дотор илчлэгдсэн байхын тулд надаас гарч ирсэн байхын тулд тэр Христ өөрөө надад үзэгдэж харагдах ёстой яа даа. Тэгвэл биднэрийн одоо ойлголтоороо олж авсан сүмдэр сурсан, хүмүүсээ сонссон, мэдээлэлээр үлээж авсан, гэрчлэлээр сонссон, библийн сургуулаар сурсан, одоо бүхий сургалтуудаар сурсан, сонссон Христийн тэр мэдээлэл эсвэл сүнсэндээ үлээж авсан бүгдээрээ хамтдаа нийлээд бидний яг Христийн тухай дүр зургийг гаргаж ирсэн. Тийм үстэ. Бид нар тэр дүр зургийн дэтгсэн учраас бид нар тэр мөн чанарт дэтгсэн учраас тэр мөн чанар нь миний амьдралыг өөрчлөөд намайг аягүй олон удаа аварч засаж залруулж бурханлаг амьдрал руу хөтлөжсэн учраас бид өнөөдөр энэ сууж байгаа шүү дээ. Тэр зүгээр дан ганц мэдээлэл байсан бол энэ аюу аюултай. Тэгээд харин 2015 онд бурхан яах гэж өгөхөд энэ бүх ойлголтуудаас чинь би давх болно. Ойлгож байна. Тийм учраас бид нар түүнийг олж харахтаа бэлэн байх хэрэгтэй. Одоо та гэртээ очиод өнөөдөр бичээд үзээрэй. Та Христ хин гэж хэлсэн бэ? Яг амьдралаас. Яг амьдрал миний амьдрал дээр Христ бол эдгээгч юм уу? Яг миний амьдрал дээр Христ тэр миний найз. Тэр надад үргэлж итгэмжтэй байсан. Тэр итгэмжтэй. Яг миний амьдрал дээр Христ бол хаан юм. Одоо мэдгүй та амьдралаараа юу гэж илчиж байгаа юм? Тэргээ бич. Хажуу талд нь та мэдээлэлээр юу авсан? Тэрийгээ бас бич. Тэгэж нэг юм бичээс гарч ирнэ шүү дээ. За тэр бүгдийг харангаа та юу гэж ойлгох вэ? А за 2015 онд энэ ойлголтуудаас илүү давж тэр өөрийгөө харуулах юм байна. Бид нар шүү дээ. Тархлыг л их амархан шүү дээ. Тархлах бол нэг тийм асуудал биш шүү дээ. Бид нар харин зогсооч үлээгүй идэх ёстой, аль болохоор хөдлөхгүй гэтэх ёстой. Хоолоо идэнгүүтээ хоолоо шингэхгүйгээр хэдтэй байдал байх ёстой. Бид нар тэгээ зүгээр ч байхгүй баян амрууга ямар нэгэн чихээстэй байх ёстой мөн үү? Тэг юм бол та тархална те. Тархахгүй ахаа гэж бодохын арга байхгүй тархаасан ш. Та ингэж нэмэл гэн та ингэж өргсөө л энэ. Тэгэл улам наттайгаа л энэ те. Тэгээ бид нар тархасан үнийг харангуйтаа за ерөнхийдөө ойлгомжтой их идэж, их гэвдэж хөдөлгөөний дутагдлаа орсон байна. Их суу. Заавал хэддэг албагүй суугаа ажил маш их хийдэм байна. Тэгээ ерөөсөө юм болцсон байна. Бид нар Христтэй хамт амьдрах тусмаа бид нар тархах ёстой юм. Яг л би энчээ те Христийн мөн чанар дүр төр. За дүр төрхөнд нь бол түүний зан орж ирж байгаа шүү дээ. Хүн чинь мөн чанартай байхаас гадна зан авиртай байдаг тийм ээ. Зан төлөвтэй байдаг шээ. Тэгвэл Христийн зөвхөн мөн чанар тэр хайрлагдаг одоо тэр уучлалтдаг эсвэл одоо хайрын дотор хурц байдаг тэр одоо тэр мөн чанараас гадна түүний одоо ажилтдаг арга замууд одоо өөрийгөө илэрхийлдэг зан авир гэж одоо байна шүү тийм энэ бүгд чинь нийлээд Христ гэдэг нэг тэр бүхэл бүтэн одоо бурхныг бий болгож байгаа байхгүй юу? Би бол зөвхөн ганцхан ааш биш шүү дээ.
Сувдаа гэдэг нь ганцхан ааш биш тий. Сувдаа гэдэг бол өөрийн мөн чанар одоо тий. Ямар л мөн чанартай байна, тэр мөн чанартайгаараа зан ааштайгаа өөрийгөө илэрхийлэн гаргадаг, одоо тэр эмоцтойгоо одоо амьдрдаг, ажилдаг, одоо сурдаг, сурагдаг бүхий л арга замуудтайгаа цогцоороо нэг хүн болж гарч иж байгаа. Би юу гэж хэлэх гээд яг энэ цогц Христ өөрийгөө таны дотор таньж мэддэг байсан эмжүүрээс чинь маш том хэмжээгээр мэдүүлэхээр шийдсэн байна л гэж хэлэх гээд байгаа юм. Та тэрийг мэдэх тусмаа та тэлэх нь ойлгомжтой. Та түүнийг зүр сэтгэлдээ мэдрэх тусмаа, та түүнийг харах тусмаа та таргалах нь ойлгомжтой. Та томрох нь ойлгомжтой. Та таны дотор хаанчлал улам илхээр одоо давших нь ойлгомжтой. Ийм ажиллагаа явуулах гэж байна. Тэхийн тулд тэр ихлээр бидэнд өөрийгөө харуулах хэрэгтэй. Та за одоо 15 онд ч одоо манай пастор Христийг хар гэсэн шүдэгээ. Та энэ танд тэр харуулахд та бэлэн байх ёстой байхгүй юу гэж байна. Бид нар ингэдэж штэ. Та маш гүн гүн илчлэлтүүдийг Христийн ажлуудыг таньж мэдчихсэн тэр өдрүүдэд санаарай. Них олон биш ч гэсэн тийм өдрүүд байсан тий. Та нар тэгээд мэдэнгүүтээ ямар гоё юм бэ? Ийм одоо амар гүн илчлэлт надад өшөө олон тохиолдосоо гэж боддог тийм ээ. Гэхдээ бидний санснаар тийм олон тохиолдол байдаггүй. Тэгэхээр энэ нь яагаад гэхээр нэг л илэрхийлсэн тий, нэг л илчлэлт нь биднээс зөв пуужин шиг авч явдаг. Тэгээд пуужин шиг авч яваад зогсохгүй маш нухацтай одоо тий сериозны тий одоо тийм шийдвэрүүдийг гаргахад хүргдэг. Тэгээ боддоо та. Тэгэхээр энэ одоо илчлэлт илэрхийлэлтүүд нь улам онших тусам яах нь ахна та. Та жинхэнэ Христийн дүүрэн байдлын төвшин гэж юмруу гарах байхгүй юу? Өө би одоо та нар хизээч үтээд гэж бод. Би одоо хангалттай. Би бол одоо үнэхээр яах юм бэ? Энээс л байх юм бэ? Хаанчлын сүмийн хаанчлын итгэж энээс л яах юм бэ? Та бодохгүй байгаа гэж би найдаж байгаа. Яа тэгвэл энэ бол одоо бидний хэлдгээр те одоо бэлтгэл одоо бидний баг ихсэлч гэж болно тийм үү? Бид нэр хаанчлын итгэж болсон юм чи зөвхөн хаанчлын итгэгч нар давж гардаг саадууд, цүмэлдэг хананууд, очдог ялалтууд, одоо эзэлдэг газрууд одоо тийм юмнууд бидний байгаа штэ тийм. Христийн хүү бүрэн илчлэгдэх түүний дүүрэн байдлын хинжүүрт бид нар очих ёстой байхгүй. Тийм учраас биднээс их төр илчлэлтүүд баг багаар маань урагш нарж явж гээсэн. Тэгвэл 2015 он бурхан өөрийгөө ингэж илчилж илэрхийлэх юм байна. Ариун сүнс надад туслах юм байна. Би тэрийг харахгүй өнгөрөхгүй юм байна. Би тэрийг үнэхээр мэдэрх юм байна. Би тэрийг үнэхээр харах юм байна. Тэр үзэгдэх юм байна гэдэгт өөрийгөө та бэлдэх ёстой. Христийг төрхөл нялх хүүхдийг тэврээ явж байхад түүнийг хитгэн хүн таньсан. Тийм биз дээ? Бүгдээрээ таниагүй шүү дээ. Зарим нь танихыг хүсээгүй санаатайгаар. Гүү, би танимааргүй байна. Би хаан, надтай зэрэгцээ хаан гарч ирэхийг би хүсэхгүй байна. Би татгалцаж байна. Бүр таних ёстой хүмүүс нь таниагүй. Сонирхолтой. Хамгийн таних ёстой хүмүүс нь хамгийн таниагүй. Харин таньж харагдаач гэсэн нь таньсан. Зүгээр хөдөө мадаа хариулаа явжсэн хончин таньсан. Гэхдээ түүний дотор бурхан ажиллаж байсан учраас тэр ажиллагаагаар нь тэр таньсан. Хоёр хүн, нэг нь бэлгэсэн эмэгтэй байсан, нэг нь настай хүн байсан. Хоёулаа настай л та. Тэгээ тэр Симон, нэг нь Анна тий. Тэр хоёр сүмд Аннаг юу гэж тодорхойлсон бэ? Тэр эмэгтэй бэлгэсэрсэн цагаас эхлээд сүмд өдөр шөнөгүй үйлчилж эзний өмнө залбирдаг байлаа гэсэн юм. А Симон ч гэсэндэ ингэж хэлсэн. Бурхан минь ээ, та надад амласан гэдэг чинь тэр хоёр ярьжсэн бол таарж байгаа шүү. Та надад чи Христийг танихгүй өнгөрөхгүй. Чи танина. Тэр Христийг чамаг би амьд байх чинь үзүүлнэ. Тэгээд чи дараа нь над руу ирэх болно гэж хэлсэн. Тийм гүн ярилцлага түүний дотор байсан тий. Яг энүүгээрээ тэр тэрийг таньсан байхгүй юу? Зүгээр ингэдэв тий. Бүгд таслагдсан юм баг яа. Харин хин таслагдсан байсан бэ? Гэрээний хүмүүс бол тасарсан байсан ба. Тасрагдсан байсан. Гэрээний хүмүүс бол энэ юм дотор явах хэрэгтэй байтал тэд нар урсгалын гадна, амны гадна одоо амьдгүй юм. Түүний гадна гарцсан юм шиг. Тэгэхээр энэ хоёр хүн 80 жилийн турш
Одоо аврагч ирнэ, Израилийн аврагч ирж явна. Израилийн аврагч ирж яваан байна гэ. Тэд нар юмс ойртож байгааг мэдрээд ингээд залбираа явж байхдаа юу гэж залбирж исэн байж таахнууд. Оо, бурхан минь ээ, та нарыг амлаад исэн аврагчаа явуулаач тээ. Би одоо ингээд бэлэвсэрсэн ш та санаж байгаа. Би үнтэй суугаад 7 жил амьдэрсэн. Тэгээд нөхөр маньчнаас орсон. Тэгээд би дахиж үнтэй сууч гэж одоогөө би зүгээр одоо миний бүх амьдрал ерөөсөө аврагч та аврагчаа илгээлтээ та амласнаа гүйцээлтээ гэж залбирахаасаа ирээд лүгэн таны аврагч ирэх юм бэ? Би тэрийг танихгүй байх вэ? Би тэрийг чинь таньхыг хүс, би тэрийг чинь хармаар байна. Би тэрийг хүлээж, хүссэн хүлээж байна. Тийм л залбир байсан учраас тэр хоёр хоёулаа тэр нялх хүүхдээ харангуйтаа өө цаац. Та нар боддоо бүр хүнтэй суугаа хүртэл огоороо тэрийг хүлээж ирсэн. Гэтэл тэр үрээд ирсэн. Тэгэл а заа заа. Одоо бол үнэхээр гайхалтай. Тэгэхээр бид нар өнөөдөр 2015 онд Есүсээ та надад өөрийгөө илчсэн харуулах юм байна. Өөрийгөө надад илчлээч. Үгүй би чамд илчсэн гэе амлацсан шүү дээ. Илчсэн. А тэгвэл илчлээч биш юм байна. Илчилж явах чи би харахгүй өнгөрчөөд одоо яана. Үгүй би чамд харуулна. Яг л ариун сүнс чиний сүнсэнд ажил хийж байгаа. Чи чамд би харуулна. Чи намайг алдахгүй, чи намайг өнгөрөхгүй. Яагаад гэвэл чи миний дотор, би чиний дотор байдгийг би мэднэ. Яагаад гэвэл чи шийдвэр гаргасан. Чи надад өөрийгөө өгөхөөр шийдсэн. А надад өөрийгөө өгсөн хүн юу ч алдахгүй. Юу ч хажуугаар нь өнгөрөхгүй. Яагаад гэвэл би тэгхийн тулд ариун сүнсийг чамруу хэлээ. Ариун сүнс юм яах гэж над руу илгээгдсэн. Тэр илгээдэг бол харин санаа зовх ёстой. Тэр илгээдэг бол ёстой санаа зовх ёстой. Бурхан минь ээ танихгүй өнгөрөөчихвээ, бурхан минь ээ ингэчихвээ, бурхан минь ээ тэгчихвээ, бурхан минь ээ ингэчихвээ. Тэгнь. Харин ариун сүнс над руу ирсэн. Ариун сүнсээ би найдчихэ. Ямар сайхан юм бэ? Та надад харуулх юм байна. Би харахгүй өнгөрөхгүй юм байна. Би алдахгүй юм байна. Христ өөрийгөө илэрхийлж яхад би мангагаа зогсчихгүй юм байна. Харин би таныг таних юм байна. Джонатан Дэвид нэг удаа ийм юм ярьжсэн. Залуу хүү байхдаа өсөн насны залуу хүү байхдаа нэг одоо тэр илгээлтийн эзэн гадаа мишнерийн гэрт амьдарчсэн юм л дээ. Тэгээд тэр эмэгтэй ч юм уу эрэгтэй ч юм уу сайн санаа эмэгтэй байсан баха. Джонатан Дэвид юм байгаа өрөө рүү орж ирсэн гэж байгаа юм. Тэгээд Джонатан Дэвид тэр эмэгтэй зүгээр харсан гэж. Тэгсэн чинь нөгөө эмэгтэй гэж царай бүр амар сэрэн болоод тэгээд ойлч гисэн. Тэг мэдээж тэр өсвөр насны хүүч гайх шв. Яагаад юу яаж би яац юм болоо аа юу яасан юм болоо. Тэгээд тэр эмэгтэй дараа нь юу гэж хэлсэн бэхэд би чиний өрөө рүү орж ирээ чиний нүд рүү харахад чи биш Христ над руу харж исэн гэж. Христ чиний нүд биш байсан тэр. Тэр бол Христний нүд. Тэр эмэгтэй юу тэр эмэгтэй төлөвсдөө тэрийг. За бурхан би одоо энэ хүүгийн өрөө рүү орлоо. Тэгэнгүүт та энэ хүүгийн хоёр нүдээ ашиглаад над руу хаа. Яагаад бид нар юмыг дандаа санаачилдэг юм бол? Тэгтээ бид нар санаачилдаг тий. За бурхан минь ээ би одоо би өмнө говь явлаа. Тэг өмнө говь очингуу та надад үзэлдээр. Тэг яахаар танихаар явахстай юм. За би одоо хужир уланд 7 хоногоор очиж амьдрахаар болж байна. Эмээгээ харахаар болж байна. Тэгэхээр тэр өдрүүдэд би юу ч хийхгүй ажилгүй ингээд зүгээр байх юм байна. Яг тэр өдрөс орш 7 өдрийн туршид таны оршихуй дотор баймаар байна. Та яагаад зохиож байна? Болно л та зүгээр би хүсэж байна тийм нэрэл ажилгүй ингээд 7 хоног эмээгээ харж байгаа. Би тийм цаг зав их байна. Үнэхээр болж байна. Зүг. Гэтэ тэрийг яагаад зүгээр эзэнт үлдээж болохгүй гэж. Бурхан өөрөө тэрүүгээ тэр үед яагаад ер нь тэр миний одоо хуваараар ажиллах хэвээр байна. Өө тийм үү тий. Аа чи ажил ашгүй. Завгүй завтай байгаад чи ашиглаад би чамайг сайхан дүүргий өөрөө. Үгүй тэр яагаад бид нар тэгж байгаа ярих хэвээр байна. Бид нар та миний амьдралын 100% эзэн гэсэн мөртлөө яагаад бид нар зарим хэсгийг захирах хэвээр байна. Үндсэндээ бол их хэсгийг захирах хэвээр байна. Хаан уулзах, яаж уулзах, яаж өөрийгөө илэрхийлэх, ямар үг хэлхийг бид нар яагаад зохиох ёстой вэ? Өдөр яагаад өөрийнхөө хүснээр хүссэн цагтаа надтай уулзаж болдгүй? Яагаад заавал хүжир болон 7 хоног амрах гэж байгаа тэр уулзах ёстой вэ? Тэгээ бид нар урам уурдэн ш.
Хэвчээ өөрийнхөө төлөө зохиосон юм чи. Би эсвэл уулна. Тэгээ ядчихад төв амтнд ярина. Би эсвэл хожруулаа явж байгаа 7 хоног чи эсвэл яриа эзнес гуйгараа. Үнэхээр би тэр 7 хоногт эмээг харахаас өөр ажил авахгүй. Би айгүй хөвөлдөх учраас би тэнд л айгүй юм эзэнтэй уулзалтаар завгүй байна харвайн. Харин бурхан үгүй. Би чиний өдр бүрт чи чамтай хамт байдгийг чи анзаархаас нааш. Би чамтай хамт байх. Хожруулалт чи ёстой гээч юу хүн заяа. Тэг чи надаас асан. Яагаад вэ? А яагаад вэ? Чи зохиод байхгүй харин би зохиомоор байна. Чи хизээ миний зохиолын дагуу амьдрал сурна. Тэр цагтаа чи намайг өдр болгон чамд өөрийгөө илчилж байгааг юм аа үзэх болно. Тийм үстэ. Зүгээр л ариун сүс та зүгээр л ариун сүс өнөөдөр надад юу ч харуулж магадгүй гэж яагаад амьдрж болохгүй гэж. Өөрөө өөрийгөө эзэн байхаа болимоор байна. Бүх юм их зохиогоо заа би хадс ингэж зогсож байгаа ингэж дуулна ингэж магтна бас амар юм байна бас ингэж үгүй энэ зүгээр хүний одоо тийм өтөх чармайлт байхгүй мэдээж та тэгин тэгтээ би ариун сүнс та яаж ажиллахыг харддаг болчмаар байх юм тэгэх юм бол та Христийг өдр болгон үзэн өдр болгон үзэх боломжтой энэ боломжгүй биш байхгүй зөв боломжтой Ганцхан тэгж ярих юм бол өнгөрсөн өдрүүдийн туршид бид нар тэгж ярьдаг шүү. Би өнөөдөр амьд байгаа нь тэр намайг хамгаасан учраас. Гэхдээ зүгээр амьд байгаа гэдэг илчлэлт илэрхийлсээ одоо бид нар гарах хэрэгтэй байхгүй юу? Христ зөвхөн намайг амьд арзайж минт мэдээлэхийн тулд тэр оршин байгаа юм биш шүү. Йоо өнөөдөр ашгүй өнөөгч амьд байлаа. Одоо тэгээд шүн өхүүлчихгүй харж байгаа тэр маргааш өглөө босгож ирээд дахиад амьд байлаа. Тэр ажилтдаг гэж бодож байна. Гүштэй. Тэгэхээр зөвхөн би амьд амьсгалж байгаа нь тэр надтай хамт байгаагийн илрэл биш үү? Харин би амьд байгаа нь түүний алдрыг харж амьдрах, түүний мөн чанарыг амтарч мэдж өөрийнхөө игэл амьдралаас шүү дээ. Түүний өдөртөн ч ямар тодорхой юм бэ миний амьдрал? Тэр намайг ямар тодорхой өдөртөг юм? Бид нар айгүй олон удаа би эсвэл ингээд өглөө уснаар уулан би тэр өдөр тэгж төлөвлөсөн байсан баггүй юу? Тэгээд тэрнтэй уулзаад би дараа нь төгчөндэй гэж бодож байсан. Гэтэл таныг үйл явдал өөр юм руу аваачдаг өстэй. Өөр урсгал руу аваачдаг өөр оохт уулзъя гэж бодоагүй хүмүүстэй уулзвал ярийг зүлээчгүй байсан юм. Юмсыг яриулдаг. За тэгээ бүр өрнөөл бүр гачин жигтэй юм болоо хувираа яваад өгдөг шүү. Харин бид нар энд баярлаж хэвчээ. Тэг бид нар тэр өдөр сайн сайхан юм бол бурхан надад хамт байсан. Өнөөдөр айгүй гоё өдөр. Маргааш амар хэцүү болол өнөөдөр бурхан хайцсан юм бөөм. За өвөлтэй үргэлж энэ бас надаас засгаач хийцтэй одоо мэдхгүй юу гэж байна. Бүх юмсын дотор бүх юмсыг сайнаар ажилуулахын тулд тэр хэдний дотор ажиллаж яадаг гэдгээс тэр сэтгэлгээ бидэнд байхгүй. Сайнаас ч олж чаддаг, сараас ч олж чаддаг тий. Мэдэж авдаг, мэдэрдэг, ойлгодог. Тэгэж бурхан бидний дотор хэмжээрээ нэмээд ингэсэн гэсэн үг аахгүй юу? Бидний залбирал та надад аюу хүзэг дээрээ за яа гэвэл би амар өсөх шаардлагатай байгаа. Дахиад өөртөө оншд авчихсан. Өөрийгөө өсөж яваа гэдгийг бүлээн зөвшөөрч чадахгүй. Та өсөж яваа, та өндөж яваа, та ургаж байгаа, та хүчтэй болж байгаа, та танд хэрэгтэй бүх витамин, амин дэмүүц зүйлсэд ч нүгдэж байгаа. Та энд итгэх ёс. Бурхан итгээдэг мөртлөө яагаад өөрөө чинь дотор тийм үйл явц явагдаж байгаа гэдэгт итгэж нэг л өгөхгүй байна. Эстер хоройтой үйлдэл хийж байхдаа одоо тэр хааны өмнө үзэгдэх ёсгүй шүү дээ. Үзэгдэх хүртлээ өөрийнх нь дотор тийм их юм тэгдэж байгааг тэр мэдэх боломжгүй л байсан. Бурхан заавал мэдүүлэх боломжтой юу? За босаарай. Одоо өнөө өглөө суда чи сүнсний байдал бол одоо 55.5 байна. Итгэлийн байдал бол ерөнхийдөө нэг тийм одоо 90 руу арих гэж яваа. Гэж ийм мэдээлэл хүсээд идэх байхгүй бид нэр. Үгүй ш. Тэр зүгээр л миний дотор хэрэгтэй бүхнийг өөрийнхөө мөн чанарыг суулгасаар л байгаа. Би ганцхан сургаг л байх ёстой юм зүтэй. Сургаг л байх ёстой шүү дээ. Сургаг байх ёстой. Тэгэх юм бол би хааж чаддаг шүү дээ. Бид нар хүүхдүүдэд хараа, хүүхдүүдэд массаж, хүүхдүүдэд ингэ хааллаад, унсаад, гэрийн ажлыг хийж байхдаа хүүхдүүдээр яриад, үйл явдлаар яриад, хутгаас устгоо явж гэсэн чинь тэр яриад, тэр өөрийгөө үнэн дээр чөлөөтэй хэлэв. Бид нар хий хитмэн тэрийг анзаа
өөрөө. Яг бид нар өөрсдөө нэг тийм төлөвлөгөө зурсан. Бурхан надад хэрхэн үзэгдэх гэдэг төлөвлөгөө бичсэн. Тэрийг л мөшгөөд идэх байхгүй. Энэ өөр юм мөшгөөд байгаа хүн чинь энд илэрхийлэгдээд байгаа тэр алдрыг олж харах боломжгүй. Тийм учраас 2015 он үнэхээр таны хүсэн хүлээж өчнөө жилийн турш залбирж исэн жил чинь мөн байхгүй. Тэр танд үзэгдэн зүгээр соргог бай. Бидний санаа зов. Зүгээр л түүнийг хүлээ. Тэгэл тэр танд чөлөөт ажиллаа хийх тийм ээ. Ямар ч үед тэр танд илэрхийлэгдэх бэлэн бай. Хуучин та яаж яадаг байсан чинь өрдөө сонирн биш. Хуучин юм чинь таныг өнөөдөр түргэж өгсөн. Одоо өнөөдрийн юм чинь таныг маргааш хөргөж өгнө сте. Би ч одоо би ч одоо хуучин ч одоо дөрөн цаг залбирдаг байсан. Одоо ер нь тэрийгэ сэргээ ямаргээ. Тийм биш. Дахиад төлөвлөгөөгөө та зохиож байна. Тэр дөрөн цаг таныг сэрээ гэвэл таны төлөвлөгөөтэй төлөвлөгөөгөө сэрэн зүгээр. Нэг тийм төлөвлөгөөнд чинь баригдахгүй шүү дээ тэр бурхан чинь. Өөр дөрөв цаг сэрэл тэгэл ингээд. Тэгэнгүүт бид нар тэрийг тайлбарлнаа. Аа заа яаж бурхан намайг дөрөв цаг сэрэж байна. Тэгэхээр энэ ч одоо намайг өглөө болгоны дөрөв цаг сэржээ гэсэн үг байх нь ингээд тайлбарлаа л юм. Би тэр өнөөдөр дөрөв цаг сэрээсэн байж болно. Онцгой чухал яриа байсан учраас мэдгүй одоо зүгээр л таныг тантай хамт суумаар байсан чинь билүү мэдгүй. Яах гэж чиж болно шүү. Тэр таныг дуудсан гэдэг нь заавал та шири бари гэдэгт бол биш шээ. Эсвэл заавал та дөрөв цаг сэрсэн ч одоо ямар дуугүй байтаа нэш тэгээд зүрхэн яраг байх дам нь яраа тэгээд оо бурхан минь я танд баярлаа. Өөрийн дөрөв цагт үнэхээр сэрэлээ. Би ч амар золиос гаргаж босч ирлээ. Тэгээ одоо би үнэхээр одоо тантай юу ярих зохист. Зүгээр дуугайл байл та. Дуугайл бай. Тэгээд тэртээ тэргүү тэр босгож ирсэн юм чинь нэг юу ийм тэр зүгээр босгож ирчихэ заа нэгийг одоо босгосон юу ийтэй байв яах вэ хоёлаа үүрийн дөрөв цагаар бүх хороо унтчихэдэг одоо чи бидэн хоёр юу ийх вэ тийм бурхан биш шүү дээ энэ бид нарыг олвол одоо их юм сургамнал та жинхэнэ тэрний арга замуудад сурах байхгүй бид нар одоо өөрийн арга замаас татгалзаа энэ нь юу хэрэгтэй шийдвэр хэрэгтэй цөмөр та нар намайг дагаад хилдэе ариун сүнсээ. Би мэддэг чаддаг арга барилуудаас татгалзаж байна. Яаж залбирдаг байсан? Библийг яаж уншдаг байсан? Сүмийг юу гэж ойлгодог байсан? Бүгдээс нь татгалзаж байна. Ариун сүнс. Амлалтынхаа дагуу. Гэрээнийхаа дагуу. Мөн чанарынхаа дагуу. Миний амьдралд эрх чөлөөтэй ажиллах тун. Би зөвшөөрч байна. Амен. Яг болш. Яг үүнд. Та ганцхан сайн хийсэн үгэндээ итгэдэг байх шээ. Тэгэхээр ийм ажиллагаа 15 онд явагдахаар шийдсэн байна. Бурхан ингэж ажиллахаар шийдсэн байна. Тэр надад хичнээн их одоо өөрийгөө мэдүүлэх тусам тэр Христ миний дотроос төчнөө гэхээр илэрхийлэгдэх боломжтой. Бид нар Христийг танихгүй байж тэрнийг илэрхийлэх гэж оролддог бахан биеийн зовлонгуудаас сална. Салах ёстой тий. Хэл уучлалтай байчих гал үзэл хэвсэн гэж уучлах гал тэгээд Христтэй ингээд зовоод одоо бүлгийн уучлалтын дээрээс яана би ингээд тэрийг л уучлчих одоо амьдрал айгүй гоё болох гад байдаг яа даа байж мэдэхгүй. Тэгээд нэг уучлах гэж насан туштай нэг уучлал одоо гомдол уучлал гомдол уучлал гомдол уучлал гомдол уучлал гомдол уучлал үхэхдээ эзэн минь ээ танд байгаа очиж байгаа учраас бүгдээ нь уучлж байна. Гэхдээ үхмээргүй. Харин Христ өөрөө тэр уучлагч эзэн надад хэрхэн уучлж байгаагаа одоо харуулж миний дотор тэр мөн чанар нь бат оршоос чи би чамааг уучлсан шиг чи бусдыг уучлах гэдэг хаан хууль чинь одоо миний дотор сүнсний хууль болоод хэрэгжиж эхлэх байхгүй та зовлон одоо танд уучлах нэг тийм ямар ч зовлон уучлал зүгээр өөрөө таны эд ийсэн одоо ань мөн чанар чинь болж хуурж байгаа байхгүй тийм мөн чанар болж хувираагүй тохиолдолд бид нар тэр айгүй хэцүү ш. Мөн чанар бид нар жишээлбэл одоо би ингээд зүгээр айгүй ингийн жишээ заа юу. Би жишээлбэл одоо би ямар нэг юм хийхдээ одоо жишээлбэл одоо юм хүн цэвэрлэгтэй ч байдгиймүү.
би ингээ болон тохоонд нь ингээ юм юм үлдсэн байв би амарч чадахгүй юу гэсэн. Тэр миний хувьд зэрсэн биш. Яг мөн чанарт нь тэр суугдсан баа. Тэр мөн чанарынхаа дагуу тэрийгээ хийжээ сая санаа амарна. Ажил дээрч тэр амьдрал дээрч тэр одоо тий одоо хилчээж санаа амарна гэж бид нар тэгдэж. Гэхдээ би энийг бүр зарим хүн тийм те бүр ингээ хилчээж санаа намардаг. Яагаад? Яг мөн чанар нь тийм байгаад. Бид нар хин нэгнийг бүр одоо юу гэх юм заримдаа бид нар хин нэгэнд Христийг бүр ярьж ээж санаа амардаг тийм байдаг шүү тий. Мөн чанар ч таныг зүгээр байлгах байгаад байгаа байхгүй юу? Яг мөн чанарынхаа дагуу хийчихээд та бүр хүмээсээ таашаал аваад баярлаа сайн нойр морь чи хүрнэ. Тэгэхээр мөн чанар гэдэг бол даган дуурайх үйлдэлээс огт өөр. Тэг бид нар нөгөө Христэд итгэхэр сүмд итгэхэр сүмдэр хүрээд ирэнгүү чинь сүмдэр чинь нөгөө Христийг дуурайцгаа яг л аюу хэм нь шүү. Зөвхөн Христийг дуурайхад нөө юм юу ч байхгүй. Гэхдээ мөн чанар нь бидний дотор оршихгүй бол та удаан дуурайж чадахгүй. Мөн би зөндөө харж ирсэн. Хүмүүс гарч ирээл хорт дадал зуршлаасаа салаа. Аль хууха байсан гэж тэгэл ээж нь гэрчтэй л уйлал бүрхэн амтэн тий. Миний хүү нэрээ ямар сайхан юм бэ? Миний хүү чи ийм байсан гэтэл би одоо хүүгээ танихгүй байна. Ийм сайхан эмгцэгцтэй хувцас. Мэдээч хүн ирүүл болохоор гоё харагддаг шүү дээ. Сайхан харагдана. Тэгээ бид нар хүм болго ярьдаг. Ирүүлдэ манай энэ ууг нэг сайн хүн шүү дээ. Тэгэл болоо юм. Тэг тэр хүний дотор тэр ирүүл Христийн мөн чанар орж ирэх бол тэр хүн дахиад удаан явахгүй байхгүй. А тиймээ бид нар тэрийг бас тайлбарлана. Тайлбарлагч юм чи бид нар угаасаа. Бид юуг тайлбарлах вэ? Зөвлөлтөө энэ одоо тэг ингээд аюу ингээд хүчтэй гэрч хийсний дараа сатан дайрсан байгаа байхгүй. Тэгэхээр нэг тийм хамаатай хамаагүй гэрчлэн хийгээд дэймэггүй юм билээ. Одоо цагаан илэн тусч байгаа. Тийм биз дээ. Тэрээ өөрөө дахин унтсан шүү. Тэнгүүд бүгдээрээ гэрчлэхээс айж эхлэнэ. Яагаад гэвэл би Христийг гэрчлэнгүүт нөгөө сатаач урж ирээ. Чи яасан Христийг гэрчлэхийгээд намайг балтаж эхлэнэ. Тэр тэрний зөвшөөрлгүйгээр таныг балтаж үзэгдээч. Санаа байж сачи үл хүрнэ. Вэ энд итгэе тамина. Та зөв зоригтой гэрчил. Тэгсний дараа одоо тий дайрч шиг ч юм шиг цохилч шиг ч юм шиг юм орж ирэг. Энэ бол нэг л зоригтой. Таны гэрчлэлтэй итгэсэн хивээр байх ёстой байхгүй юу та? Түүнээс чи та гэрчлэлсэн чи тэр орж тий хүшээ. Таны та гэртээ хүүхдүүдтэйгээ яаж ч хүн орж ирэх хүүхдүүдтэй чи зодох уу хийцээ ч үгүй. Яа гэвэл эцэг ихэнх байна. Хамгаалагч нар нь байж ааштай хүн чинь. Адны моёрын сүнс Христийн цусанд итгэдэг учраас тэр бидэнд лөө орж ирэхийн тулд зөвшөөрөл хэрэгтэй. Амцаа зөвшөөрөл одоогийн байдлаар ертөнцид дээр нэг л хүн тийм зөвшөөрөл аваад ажиллагаанд орсон тэр нь Яв байсан. Яв амцаа зөвшөөрөл өгсөн байхгүй. Өөр хэд ч өгдөөгүй. Гэтэл бид нар тэрийг зөв тайлбарлчихдаг. Энэ ингээд ер нь бол дэмий юм байна даа ингээд ирчлээ байх бас чөтгөрөөр тоглох ч бас сайн юм биш шүү. Энэ үнэн та Христэд итгэгээг бол тэрүүр тоглож болохгүй. Уса та тэрний гад тоглоомнес таниар тоглоулаа гэдэг чинь таниар тоглох л байсан юм шиг. Харин Христэд итгэсний дараа бүх юм хуучин хэвэндэ байха байсан. Бүх юмний байр өөрчлөгдсөн. Одоо та нөгөө те тоглоом байха байсан. Одоо та алдагдсан байсан бол та олдсон байхгүй юу? Би алдагдсан байсан харин би олдсон. Би сохор байсан одоо би хардаг байсан чи ямар нэг юм хэлээд тийш штэ. Тэгэхээр бид нэг их хурдтай тайлбар өгдөө штэ. Зүгээр л энэ чинь өөрөө утга учир зоригтой эсвэл таны өөрөөс чинь олж штэ улаан цай. Та гэрчлэл чадсан юм бол та тэгээ хүмүүс зүгээр л олонний өмнө гаш гэрчлэл ярьж ингэж өөрийгөө тодруулах зоригтой болж эхэлж байна. Та гэрчлсэн юм бол тэр гэрчлэлээс сахиж амьдрах хэрэгтэй байгаа штэ. Батлах амьдрах хэрэгтэй байгаа үстэ. Тэгж амьдрах чадмааргүй бол гэрчлэх хэрэг байна уу харин? Тийм үстэ. Бурхан надад ийм сайн хандсан. Тийм учраас ийм сайн хандсан Бурханыг би одоо таньж мэдээ. Тийм үстэ. Анхны христчэнүүдийг мөшгөж харчиж шатааж тамлж зовоож яхад тэдний юу тэгж өгөх гэж үргэж ирсэн. Харагдсан христэн л тэгэхэд үргэж ирсэн. Өөрсдийнх нь дотор амьдардаг христэн штэ. Хүн өөрөөсөө ургаж чадахгүй үстэ. Өөрийгөө мэхэлж өөрийгөө уурч чадахгүй шүү дээ. Тийм учраас тэр Христийн дагалдагч байсан хүний
шатаах гэж байгаа. Чи одоо Христээсээ урвчих. Тэгвэл чамаа шатаага болилоо гэж хэлэхэд тэр Христ надад нэг ч удаа муу юм хийж байгаагүй. Би яах гэж тэрнээс урвах ёстой юм бэ? Тэр үчи миний дотор амьддаг. Би зүрхээ өөрөө суулж гаргахгүй юм бол би яаж тэрийг эсэргүүцэж чадах вэ? Тэгэхээр үхэх юм бэ. Тэгээ шатаалгаад үхсэн байгаш. Яаж? Зүгээр дөөрэсэн юм тэр. Петр чи өөрхөн буруу харж томдлос. Би ер нь буруу харж том. Дөөрэж болохгүй юм зөндөө байна харуул. Тийм учраас Христ бидний үлгэр дөөрэлс мөнч тэр бидний дотор амьдарч байж бид нар тэр юмсыг гарах болохгүй. Хотын сүмийнхний эцсийн зориг очих ёстой газар бол өвдөл юм шүү дээ. Бид нарт нэг тийм амар 10 алсын хараа 35 зориг байхгүй шүү дээ. Бид нарт нэг л зориг бол бидний дотроос Христ илчлэгдэх гэсэн. Бүх бүтээлүүд энийг тэсэж ядан хүлээж байгаа. Бидний дотроос Христ танаа бодоод үзээрэй. Ганцхан эдгээгч Христ миний дотроос илчлэгдэхэд ертөнц зүгээр нурандуу. Ангаах ухаан зүгээр сөхрөндөө таны өмнө нэрэш. Ирх чөлөө шөлөөлдөг Христ миний дотроос илэрхийлэхэд тэгэл бүх сүнслэг ертөнцийн таны гарт ороод ирсэн байх гэдгийг та мэддэг байхгүй. Зүгээр Христ явж байгаа газар бүгд зүгээр өөртөө зугатааж ирсэн ш. Христ тэгэл ахираалс тангаал тэ. Христ юутэйг арслан байна ш. Өгч түрүү таанаа ястаа тийм ийг байхгүй. Зүгээр явгууд нь өмнө нь өөрөө үрж сүгэрч ирэл та бол бурхны хүү мөн би таныг үлэн зөвшөөрч байна. Би одоо зайлах гэсэн одоо цаг болоогүй дээ. Одоо зайлахаас өөр аргагүй болсон юм байна. Та ирсэн чинь би явах юм байна. Түүнээс ш о та ороод ирв те. Хоёлаа ингэж нэг тийм зодон зохион хийхгүй биш хамтдаа хийсэг бай. Тийм байхгүй ш. Би ирсэн тэгвэл тэр явахсахгүй. Та өдөр төрөн гарсан тэгвэл тэр зайлах. Та өдөр ихэлсэн тэгвэл тэр дууссан байх хэвээр юм зүйтэй. Гэхдээ ийм зарчим байхгүй. Зарчмыг ажиллуулах, зарчмын мэдчимд ажиллуулах юм хүн дээ. Тэгэхээр Христ бидний дотроос илчлэгдэн гарна гэдэг бол энэ маш том ажиллагаа. Тэр гэхдээ бүр одоо миний мэдхгүй юм зүрээ миний дотор өөрийгөө илэрхийлэх юм шүү. Тэгээ би яах нь вэ? Түүний мөн чанараар харагдаж үдэгдэж амьдрах нь. Тэгэнгүүт хүмүүс одоо намайг биш миний дотор ажил. Яг би Христийг энэ дэлхийдээр ажиллаж амьдарч үйлчилж одоо идэж, хооллож, нөхөрлөж, инээж, баярлаж, уйлж яхад хүмүүс хараад нэг л үг хэлдэг байсан. Энийг зөвхөн бурхан л хийж чадна. Бидний дотор маш их бодлууд байсан. Яг тэгвэл тийм учраас бид нар Христийг хин гэж боддог бодлоосоо хүртэл бид нар татгалзах хэрэгтэй болж байна. Бид нар хамтдаа цуглараад бүлгийн уулзалтуудыг хийж байхдаа бид нар хувь хүн нэг бүр Христ хин гэж боддог бодлоо хуваалцах гэж юу цуглааг. Харин бид нар Христ хин болох илчлэлтүүд бидэнд байдаг учраас тэрэн дээр суурилж хамтдаа цуглардаг. Тийм учраас хин нэгнийхээ дотроос Христийг таньж харахад амархан байх ёстой. Түүс бид нар цэц булаацалтаа тийм үе ямар сони тээ ана надад бол Христ би бол Христ ингэж л боддог шүү дээ. Хэрэлтэй сүлдэг. Чи яаж ямар тэнэг боддгий? Би надад тэгж бодрогдоод байгаа юм чи яах вэ? Хит бол бид нэг хамт судлааг баг. Та нар бодгол авах хэрэгтэй. Ийм хэрүүл байдаг юм байна цааш. Сүмчүүлгнүүдээр нэг байна. Бүрэн байна. Сүмчүүлгнүүд хэрүүл маргаан сүргэлтөө дотор байна. Харин та хоёр тэгж сүргэлтэх учиргүй. Тэгвэл хүмүүс хараад сүм ийм байх ёсгүй мэн гэдэг биднээс олж харна. Тэгээд сүм шинжлэхдэг бол 2015 он бол сүм чуулганы шинжлэлтийн жил мөн. Гэдэг нь юу вэ гэхээр энэ сүм төрөн гарсан учраас шинжлэгдэлт, өөрчлөгдөлт сүм чуулгануудаа өрнөн бид нар одоо алийн болон ганцаараа явах юм бий. Бид нар ганцаараа ингэ явсараа ганцаараа ганцхан сүм хотын сүм байсараад тэгээ хороо дуусвал энэ буруу байна. Харин сүм чуулганууд шинжлэхдэх хэвээр байна. Өөрчлөгдөх хэвээр. Хүмүүс боолчлоос гарч ирэх хэвээр. 2015 онд хүмүүс сэтгэлгээнийхээ боолчлоос, үйлчлэлийн боолчлоос, оюун санааны боолчлоос, сүнсний боолчлоос гарч ирэх болно. Амен. Гарч ирэх болно. Гарч ирээсэй юм. Амен. Бид нар буруу боддог, буруу сэтгэдэг. Хараа, бид нар буруу одоо буруу ирэх мэдлэлд оршдог. Бид нар буруу сургаалд оршдог. А гач биш гэхдээ буруу.
зургаалдар оршдог. Бид нар айдас дотор байдаг. Айдаг. Ингэхгүй бол бурхан ууралч. Би одоо энэ үйлчлийг хийхгүй бол бурхан уурлна. Би өрөөгдөхөө байна. Би энэ сүмээс хөөгдчихн. Хүмүүс намайг буруу бүгд болчихлоо. Тэм учраас энэ сүм дотор эрхчлөө бүрэн ойлгох хэвээр. Ариун сүс байгаад юм бол эрхчлөө байх хэвээр. Хүн өөрөө санаатайгаар, санаачлагтайгаар явах хэвээр. А би өөр сүмд очиж ингэж ариул тэр сүм намаа юу гэж ойлгох вэ? Оо цаас энэ хүүхэн чи дураараа авирлах гэж зааж байгаа юм байна гэж ойлгов. Харин та нар миний юу хийж байгааг мэднэ. Яагаад гэвэл бид нар сургагч хамт сургагч байгаа учраас. Би дураараа авирлаа бай гэж хэлээгүй та мэднэ. Бурхан өөрөө хаанчлын зам бол нарийнхын чи энэ замыг сонгож ав гэсэн. Нарийнхын зам дээр гарчирч хүн эргэх боломжгүй байтал тэр чи эргий гэвэл би чамд боломж гаргаж өгнө гэсэн. Ойлгож байна. Тэр хүртэл бид нэг тэгж эргэжил өгч байгаа шүү. Түүнээс за чи шийдэд хаанчлын зам дээр гараад ирсэн. Хичээ чи одоо ингэж боли мөлийг сони юм яриадах. Тийм байхгүй. Чи урагшаа яв. Урагшаа явах юм гэнэ. Зогх юм уу чамаа? Яггүй байхгүй юу? Энэ миний сэтгэлийг аян хөдлөгдөв байхгүй. Тэр зүгээр чи үнэхээр дургүй байна үү те? Тэгвэл чи өөр хараа шийд. Магчны харамсалтай байсан ч тэгэл эргэн шүү дээ. Тэр эргэжлээг өгсөн байхгүй юу? Бурхан энийг ч ташуурдаж чи ямар олон юм ярьж гал би чиний төлөө хитэн дүүрийн өрөнгө оруулалт оруулсан чиний би чамайг гаргаж ирсэн байхын тулд би хүүгээ өгсөн гэж замсгилээ дээр энэ эргэжлээ мөн үү? Үгүй. Харин Христ бидний дотор өөрийгөө илчлэх тусам тэр надад өөрийгөө хэн болохыг харуулах тусам би яадаг вэ? Тэр эрхчлөөг санаатайгаар сонгож авдаг. Би тэр замыг санаатайгаар сонгож авах нь шүү. Би хүмүүсийн санаатайгаар би сонгож авна. Яагаад гэвэл эцсийн бүлэгт тэр ямар сайн бурхан юм бэ гэдгийг мэдсэн учраас. Христ надад өөрийгөө илчлэх нь намайг дараагийн шат руу хэвчдэг. Ямар шат руу вэ гэхээр би түүний төлөвлөгөө нь ямар ч хохирлгүй. Ямар ч хорон санаагүй. Ямар ч бүтлгүүтэл дампууралгүй. Маш ашигтай. Амиг өгдөг төлөвлөгөө юм байна гэдгийг би ойлгож хэлдэг. Миний эсрэг биш юм байна гэдгийг ойлгодог байхгүй юу? Та нар одоо хүмүүстэй ярилцаад үзээрэй. Христэд итгэдэг, өөр сүм чуулганд ярддаг хүмүүс. Бүгдээрээ тийм биш ч гэсэн ихэнх нь бид нар Христэд итгэдэг амьдралаасаа аюул зүхөрсөн байна. Маш олон нь бурхныг одоо буруутгаж байгаа. Маш олон нь бурхныг амаараа буруутгахаас айн гэхдээ үйлсээрээ бол үргэлж тэрний буруутгаж байгаа. Би чиний сүм чуулганд 40 жил явсан. Гэтэл хар. Тэгээ би юу олж долоосон юм? Би эцсийн бүлэгт сүмд байхаас өөр ямар ч чадварыг сураагүй. Би нийгэмд ажил хийх гэж одоо яаж тамаа цайж байна? Одоо би яаж зовж байна? Би тэр пасторт чинь итгэсэн. Би тэр удирдахчт чинь итгэсэн. Би тэр библийн сургуульч намайг хин нэгэн болгоно гэдэгт итгэсэн. Гэтэл тэд нар намайг өнөөдөр хин болгосныг та харж байна уу? Тийм учраас таны буруу. Та надад тийм хүмүүсийг өгсөн. Та надад тийм газар бай гэж хэлсэн. Би байсан. Гэхдээ би өнөөдөр ийм их хохирлын амссан. Таны сайн сайхан надад үйлчлдэг юм байна. Би таны сайн сайхныг олж харахгүй байна. Би танд үйлчлсэн. Гэтэл би эхнэрээсээ сонсон. Би танд үйлчлэл байсан. Гэтэл миний хүүхэд үгсэн. Би танд үйлчлэл байсан. Гэтэл би яа өнөөдрийг үл орончгүй байна. Тэд нар Христийн илчлэлтийг хүлээж аваагүй учраас тэд нар өөртөө зориулсан Бурхны төлөвлөгөөний сайн санааг ухаж мэдэхгүй байна. Ойлгож байна. Тэр биднийг надад төлөвлөгөө би. Надад гэрээ бэ. Гэрээ Христийн цусаар батлагдсан. Чамайг удирдах арга жоох ариун сүнс бэ. Чиний сүнс бол Христийн мөн чанарын дагуу өөрчлөгдсөн. Чи надтай хамт алах. Миний төлөвлөгөө гүйцэлдүүл. Чи надтай миний хаанчлал дотор нар мэд гээ гэж хэлэхдээ тэр биднүүсийн эсрэг ямар ч санаа агуулаагүй байхгүй юу? Тэр бидэнд ямар ч хохирол өгөхөөр төлөвлөөгүй. Тэр биднээс юу гэмэнч салгахаар төлөвлөөгүй. Хүмүүс хэлдэг миний хүүхэд үгсэн. Тэгэхээр яг эхнээсээ ингэж төлөвлөх тийм биш байхгүй юу? Тэр хизээч хин нэгний хүүхд
бүгдийг хүүлж байж үйлчлэг үзэ. Тэгвэл тэр бурхан биш. Тэр бурхан биш. Нэрэ биш. Би тэгвэл тийм бурханд үйлчлэмээргүй. Судаа чи би чиний таван хүүхдээс негийг нь хүүлж байж сая чамаа хувь тавиланд чи аяш. Тэр бурхан биш. Нэрэ биш. Ямар нэг юм буруу байна. Тэр лав бурхан биш. Өнөө өглөө миний та нарт хэлхийг хүсэж байгаа зүйл бол юу вэ? Тэр бидний амьдралд байгаа зовлонгоор өөрийгөө таниулахаар төлөвлөв. Бидний өвчин, бидний уу гашуу, бидний дампуур, энэ бүгдээр тэр бүгдийг тэр илгээгээд энэний дараа энэ арай өөр. Тэр бурхан биш. Би тийм бурхан таньдгүй. Тэр миний эцэг ерөөсөө биш. Өөр учир шалтгаантай байдаг. Харин ч тэр сорилтыг ирэхэд надад хэрэгтэй бүхнийг хангаж өгсөн байдаг. Чи энийг давж гарч чадах хүчээр нь, оюунаар нь, хүмүүсээр нь юу л хэрэгтэй байна. Бүгдийг өгсөн байдаг учраас тэр бидэнд зовлон биш сорилт гэж ойлгодог. Бид нар тэрийг өөлхөн давж гарддаг. Бид нар тээ бид нар эцсийн бүлэг тэрийг гүжирдэж байгаа байхгүй юу? Тэгээ миний амьдралын үнэхтэй зүйл тохиолдсон. Тэгээ тэрний дараа миний бурхныг харах хараа өөрчлөгдсөн. Та бурхныг харах хараагаа өөрчилсөн байх бүртээ нэг юм алдах ёстой юу? А тэгвэл тэр бэлхэм аймгийн бурхан биш үү? Хоргодлын бурхан байна. Таны юм амьдралаас юм яваад байгаа байхгүй юу? А юм явах тоолон таны баяр хөөр хоргодтол байгаа шүү. Юм явах тоолон та юм алдаад байгаа юм шүү. Тэгэх тусам л бурхны амь байх юм гинэ. Энэ бурхан мөн үү? Биш үү? Тэ та надад санаа нийлж байгаа юм шүү. Бурхан штеп чинь. Яха би бодож байсан байхгүй юу? Нэг хүн одоо тийм нэг гэрчлэл хийд юм билий. Үнэн хөдлөнг би сайн мэддэг. Үнэн л ахтаа. Завин дээр хүмүүстэй явж байгаа. Зав хүмүүрөө хүмүүстэй. Тэгээд тэр хүн гэрчлэлээ ярьж байгаа. Мэдээж зөндөө юм ярина те. Би тэр хүний хүндэлж байна. Тэр хүний ойлголтыг нь би хүндэлж байна. Гэтэл эцсийн поинт бол энийг бурхан зохиогоо. Бурхан тэгж бидэнд өөрөө илэрхийлдэг юм бол бид нар зөвхөн зовж амьдрах ёстой юм биз? Яг л зовлон л бидний нүдийг нээд юм бол бид нар маш дурак байдаг учраас зовлонгийн дараа юм ойлгодог. Та нар дотор зовж ийм ойлгох хүсэж байгаа юм байна уу? Үхэл хахацл өвчин, дампуур, хөдөлгөөтэй хаягдал, гологдол үзчихэж сая бурхныг харахыг хүсэж байгаа юм байна уу? Та хүсэхгүй байгаад тэр хүсдэг гэж бодож байна уу? Тэр хүсдэг юм бол тэр бурхан биш. Тэр өөр юм. Бид нар энэ байр суурин дээр гарч ирэх хэвээр. Амен. Тэр надад зөвхөн сайн сайхныг төлөөлдөг. Бүхий сайн сайхан гэрлүүдийн эцгээс ирдэг. Тэр миний аа уучраас. Тэгээд тэр хүн бурхан хүүгээ алдахдаа ямар хэцүү байсныг би ойлгосон. Бурхан хэцүү байгаагүй. Тэр утгаараа. Яа тэгвэл хүүгээ энэ чинь ажил байсан байхгүй юу? Ойлгож байна. Ажил байсан байхгүй юу? Бид нар төрөх гээд дэмлэгдэр очихдаа ингээ гэрээсээ бичээл өгөхдөө бидэл авсаа захиалдгүй юм сте. Харин бид нар чухал ажил хийх гэж явж байна. Ажил хийх гэж явж байна. Энэ ажлыг би сайн гүйцэтгэх ёстой. Энэ хүүхэд төрөөд тэгээ бид нар баярлах гэдгийг мэддэг ш. Бурхан мэдчихсэн байхгүй юу? Би хүүгээ ээлгэн. Тэр загламаа өглийг бурхан зохиосон байхгүй юу? Хүн тэнд өлгөгдөж өгөхийг бурхан зохиосон байхгүй юу? Бид нар хийж дуулдаг ш. Есүс өөрийгөө өлгсөн байсан ш. Тэгээ бууж болох л байсан. Эсвэл зүгээр Тэнгэр элч нараараа сонсолж болох байсан ш. Тэрний зохиол бах, тэр ажиллаа хийж ш. Бид нар ихгүй тул. Тэгсэн чинь бидний сэтгэхүнд юу орж ирсэн бэ гэхээр тэгээ тэр хүн хүүгээ алдчихсан, уу гашуу би мэдэрсэн. Тэгээ би бас зовлон үнгийн дунд ч гэсэн өөрийнхөө эзнийг магтаж хүндлэхийг сурсан гэх. Жино зовлон үнгийн дунд бурхныг магтаа сууж ин гэдэг бол энэ бол хүч тэмхэн юм. Гэхдээ ийм л арга байдгийг.
Заавал ингэх ёстой юм уу тийм? Би таван хүнтэй тавуулан гэн өнхүүлчээ тэгээд тэрийг сайн магтгаж сурах юм бол ямар тэнэг амьдрал вэ? Би тэмээргүй вэ? Тэг хүүхдүүд маань бүгд аахгүй тэгээд одоо би тийм айгүй амар тайван дотор эзний магтаа сайхан амьдран гэж юу хэвтий? Би зөвшөөрөхгүй энийг. Энд чинь утгагүй байхгүй юу? Яхара баяр хөөр нэмэгдэх ёстой гэж би нэг нь өвтгөл өгч чаддаг штэ. Нэг нь өвтгөл бидний баяр хөөр нэмэгддэм үү гэвэл. Би энгийн заяа өстийн чи. Нэг тийм ойлгож чадаад энэд бол та те маш хүчтэй одоо теологийн сургуулиудад доктор профессор хамгаал хэрэггүй аа. Тэгвэл бид нар 2015 онд хүн зүгээр л эзэн бурхан дотроо тэрнийг таньж мэдсэн мэдлэг мөн чанар дотор нь өсөж, хөгжиж, дэвшиж, улам цаашаа тэлж байгаа бид нар. Бид нар тийм талентаа шүү цаа. Та итгэж тэгж амьдр чадна. Би тэгж итгэж амьдрахыг хүсдэг. Тийм гэрчлэл сонссон болгоныхаа дараа би яадаг байсан гэж гуу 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 тэгвэл тэр хүн чаддаг юм би чадахгүй. Би чадахгүй. Би чадахгүй гэхгүй. Аминь. Та хүчтэй болох гал те. Гүй. Яа дэл тийш миний хохгүй. Нас минь унсан мах. Нас минь тасарсан ясан гэдэг үс. Тэ? Тэр заавал алдчихж ий сая бол. Би нэг утгагүй. Би нэг бол утгагүй гэж хэлсэн. Мэдээж хүний амьдралд юу ч тохиолдож олно. Би миний амьдралд юу ч тохиолдохгүй гэж би хэлээ мөхтний хамгийн хүсдэггүй юм суу. Харин энүүгээр хүн сүмсээр өснө гэдэг шиг худлаа юм байхгүй. Та энэ мөчөөс эхлээ энэ хатуу сан. Хатуу сан би бат итгэдэг учраас танд хэлж байгаа байхгүй. Санхуугаар дампуурсан учраас та улаан гуйлахч юм байгаад тэрийг таних юм уу? Хүн юу ч хоосон байхад яхара баяртай байх ёстой юм нэгдэд амар. Мм. Би яг өнөөдөр би ингээд яг би өнөөдөр хогийн цэгээс хог түгэл идчихээн л да. Гэхдээ би бол талхаж байгаа юм. Юунд талхаж байгаа юм та? Хэлээд үг. Намайг те баярлала танд. Намайг хог түүж идүүлж хагаад. Би үнэхээр талхаж чинь. Би баяр хөөрөөр дүүрэн бай. Биш өөрсдөө хуурдаг хүмүүс үнэхээр өрөвдөлтэй. Өөрийн бурхныг таньж мэдээгүй ард түмэн юутай өрөвдөлтэй. Өөрийн бурхныг таньж мэдээгүй хүмүүс ямар хөөр хийлэлтэй вэ? Яг л тэд нар ингээд амьдраад байгаа байхгүй юу? Дотроо бушуух хүмсэн. Бушуух хүч талдуурах юмсан гэж амьдарч байгаа шүү. Баярлалаа. Та энэ зовлог зөвшөөрсөн. Бурхан зөвшөөрдөг. Бурхан бидний зовлог зөвшөөрдөг. Тийм учраас тэр Йовыг тэр чигээр нь үлдээгээгүй. Яа бүх юмыг нь төлсөн ш. Тэр төлсөн байхгүй юу? Тэр бүр яагаад ингэж хийдэг вэ? За, би чамаа эдгээчлээ. Одоо чи яагаад өрдөнд байсан бүх юм өөрөө өөртөө би болох гээгүү. Чи энэ бүх хохирлыг амссан, би зөвшөөрсөн, би бүх хохирлыг чинь барагдуулах болно. Би хохирлыг чинь барагдуулдаг хүн гэсэн махгүй тэр. Аамен. Ямар ч юмс бид нэр ийм тэнэг ойлголтоо салах хэвээр. Таныг ингэж хийсний чинь төлөө тий? Монголын христийн ертөнц үзэн ятсан чамаагүй. Би бүр сүнслэг ертөнцөд хэлмээр байна. Тэр бол бидний бурхан биш. Аамен. Тэр бол дайсны мэхлэл. Энэ бол төөрөгдөл. Харин бид нар түүний дотор алдраас алдарлуу очино. Бидэнд байгаа бүхэн арилжих болно. Бидэнд байгаа бүхэн нэмэгдэх болно. Хоргодох биш. Бидэнд байгаа бүхэн дээр нэмж өгөгдөх болно. Алдах биш. Тэгжээж би өөр юм бурхан ямар сайн бурхан бэ? Та нар намайг зөвхөн ийм төрөнд яриаг ойлгож байгаа тийм үү? Эд хөрөнгөө бол бид нар хэсэг амьдрын. Хэзээ ч гэсэн амьдрын. Амьдрал юм. Гэхдээ л бүх юм бурхан хийсэн байхгүй юу? Чи хэрвээ намайг ирэх хайх юм бол бүх юм чамд нэмэгдэж өгдөг болно гэсэн. Тийм учраас бидний амьдрал жилээс жил сайжрах ёстой. Бидний амьдралын нөхцөлөө сайжрах ёстой. 2015 онд бурхан бидний хувьд маш чухал гурван хэсэг дээр өөрчлөлт хийхийг хүсэж байгаа. Нэгдүгээр нь нөхцөл байдал. Та бичиж аа. Нөхцөл байдал. Аамен. Пиццатагээ чүрмийн дэргэд хүмүүс ирдэжсэн. Тэр чүрмийг одоо бид нэр сүм гэж бодъё. Тэгээд бид нар хэнийг хүлээдэг байсан бэ гэхээр Бурхныгч, ариун сүнсэгч, тэнгэр аврагчч биш гэж ярих юм байна.
Есүс ихч биш. Зүгээр тэнгэр ичиг л үлээж ирсэн. Тэнгэр гайхамшиг л үлээдэг байсан. Тим сүм зөндөө байгаа шүү. Ямар нэгэн гайхамшиг болох юм хүлээд. Тэгээ ариус биш. Тэнгэрч бөөжрээ цөөрний өвсийг хөдөлдөг. Тэгэнгүүт хин чадалтай бишгэж мишгээд чамаагүй түлхэж унгаад чамаагүй тийш орно. Тэгээд өөрийнхөө хүссэн идэлээ хүлээж. Нүхтэл байдал юм л байсан. Энийг нүхтэл байдал гэж хэлнэ тийм. Бид тэнцэлэг эрэхтэй хүмүүсийн амьд жил гэтсэн. Бидний так хитрийн ухраас тэр хөрхи амт мүлхэж ядсаар байх хүмүүс дээр нь туучаад ингээд юу ч явж чаддаггүй. Тэр мэдээж 38 жилийн турш гэтэлтэй ямар олон гинт нэмж авсан нь болов. Гомдол, хорсол, арээчтэй нэрээ намайг нэг өргөөд авчиж, магадгүй хажууд нь ингээд найзнастай хөдлөнгөө чамаага өргөөд авчнаа за ямаа яа гэж хаал мас нь идэлцэжсэн ус хөдлөнгөө өрөөгөө явцсан. Эдгрээд алгуулсан. Байсан биз? Бид нар ч гэсэн сүм дотор юм байдаг те. Өсё, өсөж чаддаггүй, өндөө, өндөж болдоггүй. Тэгээ нэг газараа гаццсан хинч тусалдаггүй. Аа хажууд хүмүүс нь тэгээл ингээд одоо сохор авзаар гэдэг чинь тэгээл яваал гэдэг гайхамшиг өдөө эзний өрөөлцө. Йоо, эдгээр өрөөлдөө гэж нөгөөтч бүр гомдож хоцорсон. Бис ямар үйл хэлтэй. Харин Есүс тэр хүний өмнө очиод одоо чиний энэ нөхцөл байдал өөр болох болно гэсэн. Нөхцөл байдал чи өөр байх болно. Та бид хоёрын 2015 он та итгэрийн амьдралын нөхцөл байдал үнэхээр өөр болох болно. Та ингэж бодож олон та. За за миний нөхцөл байдал энэс илүү сайжраад яхах тийм. Та яаж сайжрахыг яаж мэдчихэв юм бэ? Би сайжрах биш шүү дээ. Шинчлэгдэх болохгүй юу? Нөхцөл байдал дотор чинь бүх юм орно шүү дээ. Орон, гэрээс анхуудаа, сэтгэл санаа ерөөсө. Та яг бодлоо тэр хүн 38 жилийн турш гэрчээсэн тийм үү? Эндээ л хэвтдэг байсан. Нэг л хэвтдэг газартай. Тэгээд ингээд 38 жилийн турш үйл явдлыг харсан тийм үү? Нөхцөл байдал мөн биз? Харин тэр идгэрсэн. Өцөөр мөрөө ч ороогүй идгэрсэн гэж бодчих та. Тэгээд нөөлт чинь гэтрэ аваад алга болсон. Одоо тэр хүн өөр нөхцөл байдалд амьдрна да. Воо энийг л хэлдэг байна. Нэгдүгээр нөхцөл байдал өөрчлөв. Хоёрдугаар байр суурь өөрчлөв. Байр суурь өөрчлөлт гэдэг нь бид нар хүүгийн байр суурин дээр гашиж байгаа гэж байгаа шүү дээ тийм. Хүүгийн байр суурин дээр бат зогсоогдох болно. Зөвхөн хүүгийн байр суурь дүдийгөө хувь тавилан дотроо ороод эзлэх байр суурийг шилжилт явуул. Одоо эстер өштэй мартхан одоо өргөмөл охин байхдаа тэр шууд хаалга яваад очилсан чиг утгаараа саалсуулна. Яг л тэрд байр суурь өгцөн өгдөөгүй байсан. Харин хатан болоод зөвхөн хатны байр сууриас гадна үгүй та нар бодлоо. Тэр хувь чинь хатанд зориулсан хүйлсэн юм байна. Хатан хүн дуудааг байхад орж ирэх юм бол хатан байсан ч хамаагүй толгойг нь авах гэсэн хүйлсэн тий. Тэгэхээр Эстерийн байр суурь бол зөвхөн хатных биш. Хаалтыг олсон байр суурь. Тийм үстэй. Хашвирош хараад хатан уч хатан байсан ч цааслах хэрэгтэй байсан. Гэхдээ үнхээр таалал байсан. Тэрийг ахшвирош болоод харцсан гэж бодлоо та. Тэгээд та хоёр зөвхөн бурхны хүүгийн би бурхны үгийн байр суурин дээр байна гэж ингэ дэвгцээд хин ч таныг олж чаддаггүй гинэ. Таныг дээрлэхээ тест. Усан дараа гшилдээд ингээд тийм юм байхгүй. Та тэрийг яаж мэдэх вэ? Энд чи яаж илэрхийлэгдэх вэ? Яаж илчлэгдэж, бусдад үзэгдэж харагдах юм бэ гэхээр тэр тааллаар хүмүүс таныг харах байхгүй. Энэ бол зүгээр нэг одоо тий айлын ихнэр биш юм байна. Аа энэ зүгээр ч нэг одоо тий зүг амьдрах ухааны өдөртөгч биш юм. Даа чахна шүү дээ одоо ойлгож байна уу? Итгэдэггүй хүмүүс эн байр суурийг би яриад байгаа хгүй. Байр суурин дээр өөрчлөлт гарна. Та тийм энэ харахыг хүсэж байгаа юм зү? Бүр яг хүсэхгүй байгаа бол та яах вэ? Би юу ч зүйл хүсчихэ. Ганцхан би биш. Би ганцаараа харагдаад байгаа сонирм биш. Яг сонирм биш. Харин бид нар бүгдээрээ энэ тийм энэ тийм үзэгдмээр юм л та. Гурав дахь маш чухал өөрчлөлт хийх хэрэгтэй юу зүйл юу гэх хэмжүүр төвшин одоо. Энэ аяга ойлгоход амархан юм. Бид нар өште. Одоо Эстерийг дахиад ярил та. Самуэлгч ярьж байна. Самуэль бол маш өргөсөн аргаар төрсөн хүүхдээ. Тэр одоо хизээч төрж чадахгүй эмгтээгээс төрсөн. Дөрөнгөтэй тэр хүү
бас маш өөр бүсийн аргаар бойжсан ба. Бас Христ мөн үү? Христийн мөн чанар ажиллагаа ажилтан байгаа байхгүй. Тэр сүмд өссөн. Тэр яг сүмийн явцар дотор өссөн байхгүй. Оо тэр сүм дотор чинь завхаар л шуунал одоо тий ер бол зүгээр сайхан өдөр тутмын элементарны болсон байсан. Яг тийм газар тэр төрж өссөн байхгүй. Тэр төрж өсөөд Израилийн иш үзүүлэгч болж гарч ирэх хүртэл түүний дотор төвшингүүд явагдаад байсан. Иш үзүүлэгч болох шинэний төвшин хүртэл бухан тэрнийг өсгсөний дараа тэр иш үзүүлэгч болж гарч ирсэн. Одоо байр суурь нь бүгдэд илэрхий. Зөвхөн Израилийн иш үзүүлэгч гэдэг альбан тушаал дээр тэр гарсан уу гэвэл үгүй. Тэрийг яаж мэдэх вэ гэхэд филистичүүд Самуэль амьд байгаа учраас ийшээгээ дайрж болохгүй гэж хэлдэг байсан. Филистичүүд бурханд итгэдэг байсан уу? Тэгэхээр төвшин байхгүй бол байр суурь байхгүй. Байр суурь байгаа бол төвшин заавал байх ёстой. Химжүүр заавал байх ёстой тийм. Сүмдэр одоо ингээд бид нар сүмдэр ардчлал байж болохгүй. Би жишээлбэл нөхөртөө ярьж байгаа 2015 онд та нар хэний пастраараа сонгомоор байв? Би энийг нэр дэвшүүлж байна. Тэгээ сонгуул явуулаад та нар ингэж болохгүй. Яг л тэгж бурхан сонгохгүй. Бурхан хэнийг сонгосон, ямар байр суурин дээр аваачих гэж, ямар ажил хийх гэж байгаадаа тохируулж төвшинг тэр хүний дотор суулгаж өгдөг. Тийм учраас төвшин арих хэрэгтэй. Би тэгснэ та нараас бүр сүнсээ гацарсан. Тэгээ бүр одоо бүр та нарын 10 жилийн өмнө үдэт туулсан үннийг яриад яваад байвал бас болохгүй. Яа гэвэл миний төвшин аль хэзээ нүдсэн байна. Би зохисгүй болж эхэлж байна. Саул шиг. Тэгэхээр бурхан илүү төвшин хүртэл аяачсан, хэмжүүрт нь хүргэсэн тэр нэгнийг одоо үнэхээр пастрын хэмжүүрт нэгнийг арчих нь штэ. Тэгэж өсгсөн байгаа байхгүй юу? Та нарын дотроос ч гэсэн пастор руу төрж болно. Миний хуучин явдаг сүм дотор нэг пастор болох гэдэг айхтар өвчин дэлгэрдэг байхгүй юу? Маш хурдцтайгаар халдвар авсан. Сүүлдээ нөгөө эмэгтэйчүүд чинь зарим нь миний нөхрийг бурхан пастор болгоно гэж хэлсэн. Нөгөө нөхөр нь бүр тас антихрист гэж болдог. Христийг эсэргүүцэх гэж байгаа. Болно л доо. Бурхан боломжгүй байхгүй ч бас болно. Гэхдээ юуг мартаж байна вэ? Эднэрийг мартаад байгаа байхгүй юу? Ийм юм явагдах ёстой шүү дээ. Юу ч явагдахгүй патна юу гарч ирэх хэвээр юм бэ? Юмс явагд бурхан тэгж ажилладаг тийм ээ. Энэ бол бидний бурхан шүү дээ. Тэр бурхан чинь те одоо тийм хин нэгнийг одоо 99 сүрээс өмнө төлөвлөсөн бол тэрийг ямар төвшин үүртэл ямар хэмжүүр үүртэл аваачиха төлөвлөсөн байгаа шүү. Тэр хэмжүүрт очижээж нөгөө хүн чинь ажилла хийн шүү дээ. Тэр төвшөнд очижээж нөгөө хүн чинь очилт тайгаа сунгаа шүү дээ. Тэр төвшөнд очижээж нөгөө хүн чинь Христтэй хамт хаанчилт юм байна шүү дээ. Ямар ч төвшин байхгүй, ямар ч төлөвшөл байхгүй заа юм. Ямар ч өөрчлөлт зан чанарыг өөрчлөж байхгүй. Гэчнээ ийм олон хүн өнөөдөр сүм чуулганыг удирдах яаж вэ? Та төсөөлөөд үзтээ. Маш олон хүнийг удирдах яаж шүү дээ. Би Джонатан Дэвидийг хилжсэн үг айгүй сайн санд. Ерөөсө би мартахгүй байхгүй. Тэгээ цаашдаа би мартахгүй маш гिचэн. Тэр юу вэ гэхэд хулгайч хүн итгэж олж болно. Бүр пасторч болж болно. Тэгээ мөн чанар нэхгүй бол хэн болох вэ гэхээр хулгайч пастор болно. А тэр зүгээр хулгайчаар байсан дээр. Харин хулгайч пастор болох юм бол энэ цунами ажилд нь юу ч биш. Ириш. Аз өнгөртэй очиж бодоод үзээрэй. Гэтэл чи мөн чанар нь Христ дээр ошоог мөртлөө. Шинэ олон хүн ирэх мэдлэг өгнө гэж шунам тэмүүлж байна. Сүм дотор хэн нэгэн болохгүй л эсийн бүлэг өдөртөх. Чи өдөр нэг эмэгтэй ярьсан би хэлсэн чи бүх үлчтэй өг. Яг үнийг хэлэхэд та тэр хэмжүүрт очиагүй. Хэмжүүрт очиагүй юмар тоглох аюултай. Тоглоом биш. Ярэш. Бидний эзэнт үйлчлэл дээр айгүй өрөөлтэй л байл. Үйлчлсэн учраас өрөөлтэй байгаа юм шиг. Тэр зүгээр л маш их хайртай байхгүй бид нэр. Эндөө хайртай учраас тэр хүүгээ өгсөн учраас юу ч харамсдаггүй байхгүй. Энэнд нь бидний хувьд түүний өгөөмөр нэгүүлсэнгүү ууч сэтгэлийн дахин дахин битий сор гэж би бид дээр хэлсэн гэдэг шиг. Бурханаас имээх. Тийм имээх бидний дотор байх.
үйлчлэхээ бос тэр намайг би хотын сүмэг хаяа ярсч тэр намайг ерөөсөө хивээрээ л яа гэж хайлтаа ахгүй юм. Энд би эргэлзэх шаардлагагүй. Гэтэ би иний сараад тий ерөөгөө дайх нь үү тий. Тэгвэл би ингэчихв. Тэгвэл бүр ингэчихв. Би тэрийг дахин дахин сорих ёсгүй байхгүй. Тэний надад өгсөн нэгүсэд хангалттай. Би зүгээр тэрэнд нь талархаад хийх ёстойгоо хийгээд амжих ёстой. Тэгэхээр нөхцөл байдал өөрчлөгдөн 2015 онд энэ бол 2015 оны 1 сарын 1-нд пот гэ гараад ирсэн юм биш. Угаасаа энэ дээр ажиллаж байсан. Харин 2015 онд яах вэ? Илчлэгдэн, илэрхийлэгдэн, харагдэн, үзэгдэн. Таны байр суурь өөрчлөгдөн. Зөвхөн альбан одоо юу гэдэг вэ? Альбан тушаал төлөхий чинь биш. Зөвхөн бурхны хүү юм бол жинхэнэ хүү утгаараа илэрхийлэгдэн. Та ямар нэгэн ажил дээр тамилгдаж ажилладаг бол тэр утгаараа илэрхийлэгдэн. Хинч ээж болно шүү дээ. Шивэгчин охин нааманд жинхэнэ эмчлэгдэх ёстой газар хаана байгааг хэлж өгсөн. Тэр охин байр суурин дээрээ байсан уу? Байсан байхгүй юу? Байгаагүй бол аа нүү шивэгчингийн юм мэднэ гэж юу байдгийг нааманд тоохгүй байж болох байсан. Харин тэр эмхэттэй тэр жоохон охин шүү дээ. Үнч охин гарцсан шүү дээ. Тэр зарцын энэ охин бол харин ястай сонсон шүү дээ нэлчдэг шүү. Энэ байр суурь мөн үү? Шивгчэн хүртэл байр суурьтай. Шивгчэн хүртэл эзэж авах хүн, эзэж авах газар гэж байна. Аа. Та нар шивгчэн байна уу? За гараа өргөч. Айд шивгчэлдэг зарцдаг гэдэг тийм хүн байна уу? Байхгүй тий. Тэгвэл бүрч их гарах хэрэгтэй л байна. Тэр шивгчэн охин бол Херо танаас ч илүү агуу ажил хийсэн л байгаа хүн юм. Херо таа мөртлөө хааныг өгөх хэрэгтэй байсан шүү. Хааны үндэтгэлийг үзүүлэх хэрэгтэй байсан шүү. Харин тэгтэл тэр яасан байх вэ? Маш их хөвгдүүдийг авсан ба. Тэгээ бид нар дараад нь юу өөрчлөгдөх вэ гэхээр хэмжүүр төвшин нэмэгдэх хэрэгтэй. Христ миний дотор том болох тусам би тархах хэрэгтэй. Том болох хэрэгтэй. Бид нар энэ би тархах вэ гэж айдаг мөртлөө сүнс тархах, турах, сүнсний гоо үзэх нь төрөөсөө санаа зовхгүй. Тэгсэн мөртлөө хитэн сая төгрөгийг зараад Солонгос яваалаад ингээд хамар амаа тэгштэй дух мухаа болж гэн. Хүн үнэхээр дэвшилтэд болж тэ. Бас тажир мажир үйл доош найдвартай болсон байна шүү дээ. Би ч үхэн хатдаг мөртлөө яагаад бид нар нэг тэрник юм руу орж болдгүй юм бол. Нэмэстэй. Тэгээд бид нар дараад нь 2015 өргөжлөлөө дараагийн хэсэг дээр ярих болно. Сайхан байгаа ч. Би бол баяртай байна шүү дээ. Намайг хамгийн их баярлуулсан юм юу вэ гэхээр би заавал зовлон үзэх шаардлагатай. Надад байгаа бүхэн зүгээр нэмэгдэн өссөн дэвчин. Хэлнэ, давшин. Бид нар ялна. Энэ сүм дотор ялдаг, өсдөг, одоо давмгайлдаг, давшдаг, одоо зоригтой байх бүх нөхцөл өөр амьсгал бүгд байна. Бүгд таатай хөрсөн байна. Өөр амьсгал нь байна. Тэгээ ийм юм дотор та ингэж амьдарч чадахгүй байгаад байгаа бол одоо нэр асуудал байна шүү. Итгэхийн янзлаад одоо энэ уур амьсгал руу орж ирэх хэрэгтэй. Тийм учраас ахトゥ самттай зүгэлх нь ямар сайхан бэ гэж яриад байгаа. Яг энэ тохиолдлыг ярьж байгаа шүү дээ. Түүнээс ш ахトゥ самттай зүгэлх нь юутай бүтэр юм бэ гэмээр үзэндээ байна. Тэгээ яг энэ тохиолдолд бид нар хамттай суухад хамтын тусалгаа явагдаад байгаа учраас бид нар нэгэн жигд ойлголтын дотор байж чадаад байна шүү. Тийм биз дээ. 2015 онд таны хийх бүх ажлуудыг бид нар өрөөж гин. Амен. Бид нар таны хийх ажлуудыг амьдрал дээрээ баяртайгаар хүлээж авч гин. Тийм ээ аава. Та үнэхээр бидний нөхцөл байдлыг, бидний байр суурь, та бидний төвшинг хангалттай нэмэх болтугай. Хүссэн хэмжүүрээрээ нэмэх болтугай. Христ хүссэн хэмжүүрээрээ ажиллах болтугай. Альва хүний санаачлал, хүний үзэл бодол бүх зүйлс махан биеийн хараа, махан биеийн нүдээ бид нар хажуу тийш дэлж байна. Харин 2015 он бол сүнсний ертөнцийн мөнхийн улсын өөрсдийнхөө хайрлаг, эрхэмлдэг эзнээ цоошнээр олж харах нэг тийм жил байх болно. Тийм ээ аа. Бид нар итгэж байна. Та үнэхээр тийм үйлдэх болтугай. Та тэгж хүтэнд харуулах болтугай. Та тэгж илчлэх болтугай. Ариун сүнс та бидэнд үзүүлэх болтугай. Тэгээд та биднийг дамжуулаад цаашгаа харуулах болтугай. Таны хүсэл тэнгэрт биелсэн шигэ 2015 онд бидний амьдрал дээр биелэх болтугай. Өдөр сүмдэр биелэх болтугай. Таны хаанчлал энэ газарт, энэ сүмдэр, энэ сүмийн хүмүүстэр 2015 онд үнэхээр тэлэх болтугай. Үзэгдэх болтугай. Харагдах болтугай. Илчлэгдэх болтугай. Илэрхийлэгдэх болтугай. Амен. 2015 онд таа морил. Амен.
Эзэн бүлэг бурхан ийм бүлэг хүмүүсийг төрүүлж гаргах хэвлийгэ бэлдсэн учраас бид талархаж. Аамен. Үнэс би хичнээн хаанчлын ойлголтыг аваад хүмүүс авахгүй бол хэвлий бий болохгүй. Энэ дотор орж ирсэн хинч энэ хэвлийг дотор ирүүл өсөх боломжтой. Аамен. Тийм шүү. Амгүй болох боломжгүй. Тэ? Бурхан нарыг өрөөг сүмөрө дараагийн бүтэн сайдруулсан.